нэвтрүүлгийн маань 55 дахь дугаар ирэхгүй эхлэж байна. Манай өнөөдрийн хатан цаг нэвтрүүлгийн маань эрхэм зочин болвоос Эдик продакшны найруулагч жүжигчин даваа цул байлаа. Яа за. За таймда юу вэ гээ? За микээ зүчгтэй. Юу юу дагам салчлагч. Яа. Аа тий ядаргаатай өөрөө шүү те. Ингэч хөө. Өлчтэй. Оо унчлаа шүү те. Жон дэхэр. За чи тэгтэй чанга дуутаа хүн те. Тэгтэй дэргүй юу. Ингэч хөө. Оо болно шүү те тий. Тий. Ээ чанга дуутаа хүн шүү те. Тэгээ над руу харж ярих юм чинь те. Тийм ээ тий. Ингээл яр. Ингээл сочно шүү дагтаа. Тий. За нэвтрүүлгийн урдгыг хүлээж авч хүрэлцэж ирсэн даваа цолтой маш их баярлалаа. За урьсанд баярлалаа. Аа. За одоо тэгэл ерөөсө шууд автлаад эхэлнэ. За. Манай Rita Fish-ний хамт олонны зүгээс одоо Монголын анхны зангийн үйлдвэр за одоо мөн шинэ жилиг тохиолдуулад шинэ коллекцээ гаргасан байгаа энэ манай Давкагийн маань. Тийм ээ тий. Тэ. Мэднэ. За ингээл өчсөж байгаа юм тий. За баярлалаа. Шууд билгөө өгөөл эхэлчихлээ. Оо шууд ерөөсө ингээл. За. Condition brand тийм ээ шинсэгийн медиа компани орж ирдэг илэг хамгаалагч хордлог тайлагч энэхүү бүтээгдэхүүнээ маргааш шартахтай гол нь биш өмнө ирээдүйд илгээ эрүүл хамгаалахын төлөөгч за дээр нь соёл түгэй гэдэг гоё уран дор за баярлалаа кондишн ингээ бэлгэлчиж байгаа юм за гурдуурт гэх юм бол бас дахиад ээ байгаа штэ яасан гоё юм бэ манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг Сэрм компани та энэ хөө оруулж ирдэг үтэй. Тэгвэл манай монголчууд бол маш сайн мэднэ. Chivas тийм ээ. Энэ хөө Chivas одоо Scotch вискиг болвол манай монголчууд бол маш сайн мэднэ. Хэрэглээд дасцсан он удаан жил болсон. Тэгэхээр одоо энэ Chivas-ын талаар гал өөр нэг олон юм яриад бол хэрэггүй байх. Тэр төдөргүй манай монголчууд бол хангалттай Chivas-ыг мэдэх учраас энэ хөө Chivas-ын хувьд бол 12 жил дарсан ийм бүтээгдэхүүн байгаа. За Финландийн одоо цагаан арх үйлдвэрлэдэг Cosmocorvo гэдэг энэхүү брендийн бас гаргадаг энэ юу байгаа юм энэ коктейл коктейл бас алкоголтой гэсэн үг юм аа алкоголтой тийм юм шүүл өстой харж байгаа юм аа 4.7 градус юм коктейл байгаа ингээд Сэрм компанийнхаа гарын бэлтгийг гардуулъя за баярлаа за тэгээд энэ чоош ойлгомжтой боллоо л доо гараад угаасаа ойлгомжтой болчлоо л доо Энд нэг байна тэрийг задлалдаг үстэй тий задлаа шууд угаал явчихдаг үстэй тий задлнаа задлна. За мөн манай нэвтрүүлэгтэй хамтарч ажилладаг Monjuice компани Ара Artisan ус за мөн үзмний шүүс тести гэдэг одоо энэхүү жууснууд байж байна. Ингээл юу вэ түүгээрээ дайл гэж тийм ээ шүү дээ. Ингээл би чинь ингээд автлаар явчихдаг. За өнөөдрийн хувьд бол мэдээж шууд одоо сонголт байхгүйгээр шууд тийм байна. Choice-а задлна. Тийм ээ? А манай нэвтрүүлэг бол яг хөө мэдээж нөгөө юу яадаг чи өөрөө мэдчихэж байгаа тий цагаан юм уу бор юм уу гэдэг тий өнөөдрийн хувьд бол манай Сэрм компанийн бан бол Chivas-ыг одоо Эдик Продакшны найруулагч жүжигчин даваазуулт Chivas-аар дайлаарэ гэж за захиж өгөж явуулсан болохоор баярлаа ерөөсө шууд давтлаад эхлэе хоёул өнөөдөр Алтан гац ресторанаас нэвтрүүлгээ бэлдэж байна Алтан гац юу мэднэ юм бэ мэднэ мэднэ манайх сайн нөгөө сүлд Хар ажилгээний кино үзсэн шээ хаа. Хар ажил тий. Тий, тэрнийхэн зураг авалтыг бас энэ гадаа трясан дээр нэгсэн шээ. Аа, зөв зөв. Захирал нь айгуу тийм бас дажгүй байж таах үү гэмэл шээ. Тий шээ, манай Чэнзо. Хоол моол юм уу маа бүгдийн үнгүү яагаад тэгээ тэр трас дээр бас өвүүлжлүүлэг шээ бүгднийг нь гуйж нааш нь оруулж ирж мэрээд айгуу тус болсоо. Зөв зөв зөв. Яа, ямар амир өндөр темпер би чи. Таа ч бүр дагаа бүр савлуулчих би чи дагаа зүрх савлаад яа уучраа мэдэхгүй байгаад шээ. Айгу өндөр темпер юм шиг ваханд автлаа явцгаа. Сүүлдээ баг эндээ би ядарж байгаа байхгүй. Тэгээ мөс гэх үү? Тэгээ тэгээ юм одоо мөсөл мөстөл гостдаг үстэй тий ер нь бол. Тий вискиг бол мөстөө госон штэй. Сайхан. Хэдэг хийх үү? Явах байх тэгэл болондоо бол. За за за. Ахаараа сүм төвшүүлэх юм ховтой л байж. За ингээд Аа цааш тэ чи ингээ дахиад бас явна үстэ ингээ сүн чин. А явлгүй явх юм. А тэгвэл би тавьчихдаг байхад би дүсчих яа нэг эвгүй санагдаад байна. За чи өөр мэдээ. Тий. За манай алтан гадсын хоол орж ирж байна. Сайхан битүү шөл орж ирж байна. За энэ бол нөгөө seafood гэдэг салаад орж ирж байна лаа юм да. Тэгээ энэ дотор чи нөгөө хясаа байна. За мөн
салмон стик орж ирж байна. Тий, загсны стик. Энд чи ингээд нөгөө сам орхоо эднэр гээд. За хоолны өмнө юу ч гэсэн нэвтрүүлгийнхээ нэгдүгээр арамдаг авчих уу. Тэгээ. Тэгээ тий. Тий, одоо ямар анх удаа би чамд мэдлэлтэй даваачлаа. Ягаад гэвэл чи чинь би хаяа чам боддог байхгүй. Чи чи бас маш өндөр эрэтмтэй хүн шүү дээ. Тэгээ би хаяа энэ даваач бол ядардггүй байх таа гэж боддог байхгүй. Тэгс чи өнөөдөр нэг л даруухан байгаад ягаад бэ жоохон хинод байна уу? Үгүй ээ, та чи бүр ингэ тав гэж бүр сандраад бүр ерөөсөй айгүй юм юм байна. За за. Нэгдүгээр хараанд авчихъя. За тэгэхээр за ахтай амжилт. Өөрсөнд баярлаа. За маш их баярлаа. Тэгэл одоо жоохон халж байгаа л тэгэл ярих байлгүй дээ тий. За тэгэлгүй яах вэ? Тий, тэгэл ахтай ярих байлгүй дээ. Тэгэл би бол ер нь би ч нэг юм энд нэг нэвтрүүлгэд ерөөсөй нэг тийм орох тийм юу яахгүй. Аха. Яг тийм юу тэр манай хамтлагач юу хэлсэн юм ер нь лайв маям ч юу нэг ордог штэ. Тэгээ жоох юм хамаа замбраагүй жоохон яриатай. Тэгээ лайв маяа үзэж байгаа л хүмүүс тэ шууд хэрэлдчих гээд байдаг учраас ерөөсө болдгоо шууд аваа ичнэ. Тэгээ ер нь бас нэг жоох нэвтрүүлэг гэхэж жоох эмоц өндөртөө эмоц өндөртэй. Тэгээ нэг огцом дүрс хий чинь тэгээд нэг жоохон болохгүй юм аа шууд хэлчихдэг болохоор тэгээд нэг жоох бас болдгоо талдаа. Тэгээ та чинь таныг залхахар чинь тэгээд яалтчихв тэгээд тэгээ ахаахгүй бол тэгээд болохгүй штэ. За тэгэлгүй явах. За. Одоо тэр чинь шууд лаваад эхлэх юм шүү дээ. Үзэгчдээ хандаж үг хэлэх үү яах вэ? Яах вэ одоо тэгт. Би юу хэлэх үү? Нэг ямар гавь явуулсан юм биш. Энд дээрээ тэгээрээ нэг буцаад үлгэлээд байх юм биш. Би юу хэлэх тээ? За явуулчих. За тэгээд. За. Хм. Сагаж шүү. За. Хоол ороод ирсэн юм чи хоёлаа хоолноос сайхан амсч тий. Чи амсч гэж идэв. Би нэг яадаг юм аа. Бас гасгүй хусчмсчих үедээ бас хоол идэж чаддгүй төрлөө. Та ер нь. А тийм төрлөө юм. Тий. А ах нь гайгүй гайгүй. Идэнгээ. Идэнгээ. Өө тэр чинь их зүг гэдэг байгаа шүү дээ. Тий. Тий. Бас идэнгээ гасах гэж бас айгүй зүг гэдэг. Одоо яг тэр соёлыг бас манайхан бас ингээд юу ямаар байгаа юм аа. Идэж хөвшмөр байгаа юм. Чи одоо ингээд юу солонгосчууд бол тийш нэг маха шараал тэгээд идчихэж байгаа шүү дээ тий. Тасаа солонгос явж байгаад ирсэн тий. Тэгсэн. Орсууч ч гэсэн тийм биз дээ. Ингээд хоёр тэр үед хэл нөгөө үрцгий талах малхаа тий. Үрцгий талах малхаа заавал зууштай ингэж яддаг тий. Халбаг нөх хац энэ. Энэ. За энэ шинэ хаал. Тэгдэг тий. Яндын л та. Би энэ далаан сам холхоо иднэт аюуд болтой. Энэ нөгөө хясаа байна. Сайн чи нөгөө буур нөрийн хясааг манайхан харамлаад бөө юм болоогүй юу? Буур нөрийн хясаа бол ийм далбааш том юм билээ. Аа. Гараа алах шиг ийм том юм надад байт юм билээ. Би буур нөрөнд ашиг зүг. Аа. За тэгэхэд өөр гоё яхаа. За шууд халаад эхэлж байгаа боо яаж өөр яаж янаха сонисоо яаха давсуудууд бол бас нэлээд дуу чангатай хүн шүү дээ бас тэгээ яаж янь ер нь бас чангатаад орно бас айгүй чангатаад орно нөгөө мөрөөдлийн жаалтад байх чинь нөгөө нэг навчаагч нөгөө шагах төрийг л энэ хоёр юмс ёо энэ хоёрыг цааш зайлуул гэл өрөөлөн говцолдох өрөө мөрөөлөн бол юм аа оо нөгөө ч ороод ирлээ гэл давсууд за эдх квартагчны сүлийн уурын бүтээлээ сойлогоо яриагаа ихтэй нэвтрүүлгээ тэ тэг яах хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлчүүд товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, дэлс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үйлсээс хариуцлага гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлая. Сайн юу байла? Сүүлд энэ зон хар ажилгээ кино хийсэндээ тэрийг амар нээгээд одоогийн байдлаар бол тэгээ байж байна. 23 онд эдгээр байгууллаа 5 жил болчих ёо. Оо ямар хурд юм бэ? Тэгээ саяхан шүү дээ. Тий, 2018 оны 10 сарын 26-нд хүний цаан нэг гэдэг киногаа нээсэн өдрөөрөө
байгуулагдлаа гэж тооц явсан байхгүй. Тэгэхээр ч одоо 23 он гарч гарчин 5 жилээ болчихж байгаа. Тэгээд 5 жилээ одоо зориулсан бас нэг юм бодчихвол тэгэл байж юм. Дүүн бас продакшнгаа бас зохиолчоор бас явна бас. Зохиолчоор. Тийм зохиолчоор явна. Тэгээд бас жижигэн жижиглэнгээр бас продюсерт бас оролцсон бас. Тийм тэгэл бас явна штэ. Ер нь бол би тэгж бодсон штэ. Эдик продакшны 2 уран бүтээлч маань за манай инхчин Давазол 2 уран бүтээл. Эмосталын Давазол бариад а жоохон барих ухааны талын нэг ч юм барай ухааны нэг тийм ноён нуруу тий тэр талын болохоор манай ингч маань ингч ах маань барьчна а чамаас ах юм уу ах штэ манай дээдлэг үрсэн штэ а тийм үү дээдлэг үрсэн тэгээ ах гин а тэгвэл бас нүү жижигэ цогтой хоёр шиг та хоёр чинь тий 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 ахдуу гэж яВДэг биш тий ахдуу жижигэ ч юм болохоор бас манай дээдлэг яг манай хиний ингчингийн үл штэ нөгөө анги нь а цогтой ч юм бол манай анги штэ аха чамаас тэгээ ингч хит хит нас ах юм 2 нас арах 2 нас арах яг хүн сүртэй яах мах чи А тэгэл та өөрөө мэдчих болоо. Голтон ясаа яц. Голтон. Өөрөө сүсийн догоонд өччихө та тэгж болохгүй шаха. Гэхдээ нөгөө энэ хоёр бид нэг буу халаа байж идэг байхгүй юу? Тэгээ энэ хоёр чинь надаас нэг л ах штэ. Тэгэл бид нар бөөндөө нэг буу халаа байсан чинь энэ хоёр тэгхгүй юу? Ер нь хүний нас яваад байх тусам яг энэ нэг юм ахцах ахмах гэдэг юм байхгүй болт юм байна гэж тэгхгүй юу? Би тэгэхэр нь гайхаад яагаад гэдгсэн чинь. Өгөө чи бодолт байгаалаа. 60 та 62 та юм аль нь хөгшин гэх юм. Үгүй яах вэ? Яг ч өөрөө зам айдна л та. Аль нь ах, аль нь хөгшин гэх юм бид нэ. Хоёр адилхан 260 гарцсан хоёр ачка гэх юм. Тэр нэрээ бас нэг тэгдэм юм шиг байл шүү тий. Ингээд нас явах тусам ингээд нас залуу байх. Залуу байхад бол ер нь ах захын ялгаа бол айгүй их харагддаг шүү тий. Тэр битгий л ингээд 2 насаар дүүч гисэн би ингээд дүүтэйгээ барилдахад бас хөрхөн шоглолч. Тэгээ ялчгүй нэг 2 жил илүү амьс лээсэн гэдэг. Тийм, тэгэл тэр чинь бас нэг хөөрхөн шоглолчод нөгөөдөг чинь надад бас жоохон уйлан тавь нь штэ. Чүмө бярдаа тань гэсэн гээл тий. Тэгэхэр би бяргуу яаж барилдт ингээл тэгэл би тооч үзэн штэ. Яг тэгдэг байсан. Чи чи аль сургалт төгссөн юм бэ? Кино бүлгийн дээр сурч таа. Тий. Кино бүлгийн дээр сурвал мага Ардынчсан Цэрэндэг багш анги төгссөн штэ. Аа зөв зөв. Хэдэн он гэж? 2012 онд. 12 онд. 12 онд. Одоо манай анги чинь бас яг тэр тухайн үед манай кино урлагийн дэс сургуулийн одоо сурч исэн оюутнууд их тийм айгу коллективтэй байсан юм шиг. Яг ихэд ихэнх нь дандаа мэрэгчлэрээ юм урлагт ингээд гоё ингээд ажиллаж идэг амжилттай. Гэхдээ ямар ч байсан л урлагийн тоонд л байж байгаа. Яг ихэнх нь 70-80% нь урлагийн тоонд ингээд байж идэг. Тэрс ерөөхд бас хэцүү шттэ бас тий. Тэрнээс хоошоо ингээд төгссөн, өмнө төгссөн ингээд ахагч нарыг ингээд дүүнд сонсонгууд нэг тийм ерөөхдөө нэг 20-30% нь урлагт урлагтай байгаа л бусдын нэг дээж чи бизнес мэс хөөцсөн ч юм уу, дөрвөн алба агч магч болсон ч юм уу, гинт нэг удирдлага ихтэй мэгтэй тий. Энд тэнд бас нэг дараа засаг дарга маргаа орлогч муурлог шийдсэн бас явж шүү. Аа. Тий гэдэг шиг ерөөхдөө бол манай үеийнхэн бол айгүй юу. Урлагтай гоё ажиллаж байгаа нэг тийм үе байдаг юм шиг байна тий. Тэгж би бас хөвдө бодоод итгэе өөрсдийнхөө үеийг. Одоо дээшээ нэг 2-3 заа нэг доошоо нэг 2-3 нэг тийм. Аа. Оо за баярлалаа. Тэгж бодоод байна. Оо хараа. Чансан толгоо ороод ирлээ шүү дээ. Миний толгоо. За тэгвэл тэрийг тийш нь тавь тий. Энийг над тийш нь тавь. Юу хоолоо юу та бас зогсооч уу яв. Толгоо харин ганц нэг тий зулгаангаа ярих уу хаа. Тэгээ. Сайхан шүү дээ. Тийм шүү дээ. Кино үзүүлээд үзсэн тий. За сайхан ингээд. Ой цаагач. Тэгээ тий. Ер нь Монгол ахуд хэрвэ. Одоо таад Эдик продакшны уран бүтээлийг хараад байхад ер нь их тийм Монгол сэтгэлгээ уламжлал за мөн залуучуудынхаа бас гоё эх оромж үзэлд урайсан тийм уран бүтээлүүд голчлон байгаад байдаг тий. Аа. Дүүн өөрөө ер нь ахуй дөрөссөн шүү дээ. Ахуй дөрөө. О тийм үү? Тий. Аа. Яс түрүүн тань нэвтрүүлэх хэлхэм нэлжсэн. Би ч бас унган энийг бас нөгөө нэг юугаар орохтой бас ярьцсан. Унган бол Улаанбаатар их. Аа. 5 дугаар ороолих. Тэгээд чи 5 дугаар орох юм уу? 5 дугаар орох. Оо нуг. Тий харин таны нуг واخхгүй юу? Би ч мөрөөдлөж яадаг байхдаа нугын ах байндаа гэдэг шагах дээр нэг танай студ руу нэг орж ирсэн. Таач орно намайг санахгүй байх уу? Би бол айгүй тод сандгий. Тий. Танаа нэг гоо студч нэг доош байсан шүү нэг юм. Доотлд байсан шүү. Бодолд байсан тий. Тэгээ шагах дээр нэг орой нилээ орой нэг ордог шүү. Би жолооч нь хийгээл танаа дээр нэг ордог шүү. Тэгэл аа нугын ах байндаа гэл. Чи аль байранд байсан? 5 юм. 39 дугаар байрны 1 дугаар орцсон. Гэхдээ нугын биш тээ. Чи их тохиолж байрны цаад манайх чинь 5 дугаар хорооллын 2 дугаар байр байхгүй. 39 юуруус 5 алхаал байгаа шүү дээ. Тийм шүү дээ. 5 алхаал нугын нуг. Тийм биш. Яг одоо өгөөжийн артал гэсэн үг шүү дээ. Тийм яг өгөөжийн эсрэг тал. Тийм өгөөжийн эсрэг тал гэсэн. Тэгэл 39 залгаа 40 гэл байдаг шүү дээ. Яг ийм саарлууд. Тийм. Юу сэний хажууд харагдаж шүү. Чи тэгэд аль сургууль төгссөн юм? Юу 10 жил ээ? 10 жил дүүн говлтаач шүү дээ.
А гой болтаад юм уу тий? Тий. Ахаа. Улаанбаатарт нөгөө нэгээсээ нэг 5 нас хүртлэе байсан. За. Тэгэл говултад юусоо говултаараа одоо айл руу өргүүлээд очицсан байхгүй юу? Үлч айлд дүүдүү охинтойгоо. Тэгэл тэгэл шууд хөтөн юм болчихж байгаа байхгүй юу? Өргүүлээд ий. Тий. За ямар ч юм дэрнэ. Учирч байхдаа тэгэл яг нөгөө ингээд нэг юм одоо манай ээж чинь болохоор намайг 16 настай та гаргасан байгаа юм. Одоо миний одоо жинхэнэ ээж мэн. Намайг 16 настай та гаргаад тэгээд манай ээжийн ээж нь болохоор би их тэг нарийн сайн мэддэг юм зүйл яг тоочны мэддэг юм уу тэгэхээр манай ээжийн ээж нь болохын төмөр замд ерөнхий одоо прокурор гэж байсан юм. За төмөр замд ерөнхий прокурор гэдэг юм тоох уу гэж одоо манай эмээ. За байсан байгаа юм. Тэгээд манай аав бол яг одоо намайг 3 4 настай үед юм уу бас найзуудтайгаа бас одоо бас энийг хэтрүүлж хэрэглээд тийм ээ. Аа. Тэгээд өвд болоод тэгээд яг тэрний араас нь ч юм уу манай ээж бас нэг үлгэр домог шиг юм ярьдаг юм аа. Тэгээд 40 сарын дуусаагүй байхын ч илүү ганц ээж нь бас өвд болоод энэ төрөйгээ. Тэгээд нэг хоёр хүүхэдтэй тухайн үед одоо би нэг 4 5 настай хэрч ээж нь 16 даа гаргасан 20 21-тэй л эмэгтэй байхгүй юу хоёр хүүхэдтэй би таасан. Тэгээд өвдөнд тухайн одоо энэ 30 40 дугаар байр нүч нэг төмөр замчт юм байр улсын байр байхгүй юу. Аа. Улсын байр. А тэнгууд одоо нөгөө ээж нь манай эмээ өвд болонгууд юу гэдэг нөгөө төмөр замчтаас юу гэдэг нөгөө яасан байна. Төмөр замчин газраас нь юм уу чи яд цэвэрлэгчээр чамаг ажилд орч байгаа одоо байр хөвжлөх гээд байна аа. Тэ? Нэ тэрийг. Тэгээ яг тухай үед залуу хүн чинь найз нөхдөг нийлээл тэрийг нөх оошихгүй байсан юм шиг байна. Тэгэл яг найз нөхдөг нийлж ингээл. Тэнгууд манай энэ одоо хажуудлын 40 дугаар байрны би гэтэ би тэр багийнх юм хот юм аюу сайн санд байхгүй. Аа. 40 дугаар байрны хамгийн наадлын орц өгч одоо 6 дугаар орц мөрцөн юм уу та. Удаа сахилт толдох те цаанаасаа толдох те тий тий. Тэнгүү тэр орцны 3 давхурт одоо тэр Овлтай аймгийн Чандамн сумын одоо л бас тийм гарал үүсэлтэй л хүмүүс байсан шээ. Би одоо сайн танд нөхрийн бол даваа нэм гэдэг байсан. А эхнэр нь бол цагаана гэдэг нэгч байдаг байсан нэг тийм. Айгуу тийм үүдийг ах ихчл байдаг гэсэн санагдаад байна. Тэгээд тэдний болохоор манай одоо өрөөж авсан ээж юм ээж одоо манай буурл ээж одоо манай охин нэг залуутаас 4 5 жил болсон хүүхд гарахгүй байна. Тэгээд эндээс нэг бас хүүхд өрөөж авахгүй гэдэл явал нахтуусын хүүхд гэсэн чинь тийм байхгүй одоо цус яахгүй тэгээд хотоос авъя гэдэг би ирсэн гэ манай буурл ээж ирсэн баг. Тэднийд гэсэн чинь үу энд одоо нэг юм охин ой хүүхдтэй ингээ байждаг. Чи уулзаад үзэж хэл тэгээл манай ээжтэй уулзаал одоо тохирцоол одоо 8 байж тээ. Хорон тохирцоол тэгээл явсан гэсэн. Бас их сонир хувь талтай юм би. Чи тэгэхээр айлын хэд гэсэн үү? Айлын томлохгүй. Айлын том нь юм шүү дээ. Тий. Одоо маа одоо жинхэнэ чинь бас байга л да. Бас хоёр хүүхдтэй. Бас нэг хүнтэй болсон ингээл гэрүүлээ. Амьдлаа сохоол ингээл байж байна. Аа. За хоёулаа толгоо нуусан. Тим ш даха. Оо зүг. За тэгвэл чиний амьдрал бол маш баялаг юм байна. За ер нь бол нэвтрүүлэг бол айгүй гоё болох юм байна. Үн тий баялаг шүү. Аа. Хам чимээд одоо ингээл талтлаас нь яриад их юм бол нэг юм юм Достоевскийн зохиол шиг. Асе яруу бас юм байгаа байгаа. Аа. Сайн тэгвэл цогцол нэвтрүүлгээр би жоохон дүн жоохон буухай юм байна. Сайн тэгвэл манай бас нөгөө наа өрж авсан юм саяхан өвд болоод. Оо. Тэгээ одоо нэг 10 өд онж гэнэ үү? Оо хөрхий. Тэгээ дүн сая говтал нөгөө 90 очно. 23 явчихэд хэлээ. Ажил явуулна уу? Цаа цаа болж. Аа. Илгэр. Нийлэгч нь бас зогцсон яваад тийш зүйл. Би ахт тий. Би ч одоо ерөөс мэдсэнтэйгээр анхаардаг байсан одоо тэр зөвхөн ерөөс мэдсэнтэй анхаарээ. Монголчууд одоо зүйдэг шүү. Одоо жишээ нь хүүхэд гарахгүй байгаад тэгээд мэдээж хүүхэд өргөж авсны дараа хүүхдээ болоод ингээд яг тэр нэг юм дом шиг юм байгаад байдаг тий. Өргөж аваа тэгээд тэр айл цаашгаа өчнөө олон хүүхдүүдтэй болоод энэ төргээд дом тий. Тухайд тийм болсон уу? Тийм болоо гоо. Тэгээд лааж хэрмэн юу гэсэн. Яг дүүхтэй штеп байл. Чи хэдэн настай очижсэн айл? Би нэг 5 ава хвцал байсан шүү. Манай дүү охин. Нэг сар сандгүй юм уу? Тэгээ нарийн бол яг санахгүй байгаад багхгүй. Тэгээ нэг юм дурсамжууд ингээ байгаад байдаг. Энэ хотод байсан дурсамжууд надад их юм тод үлдсэн юм шиг байдаг. Би энэ бөмбөр бөмбөрөөс айгүй юм улга айдаг хөхтөөсэй. Тэр аймаг тоо санагддаг нэг юм. Тухайн үеийн 90-ийн оны энэ бөмбөрийн хэсэг нэг юм жимс мэс хэсэг нэг юм нөгөө хормогчтой ээжлэн малгайдлагатай тий. Тэнгүүл хүүхдээ ганц нэг алин байлам шүрэл цухтаад байсан шиг лангуун дээрээс нь. Тухайн үеч нь одоо нөгөө тарын ширхэн бол их байсан шүү дээ бас. Тий. Тийм хүүхдүүд мөхдүүдтэй бас их нээлдэг байсныг тод сандгий.
Тэгээ нөгөө төл рүү гана нэг жимсэмсэ чи дамжуул. Наад хүүхдээ барай та маа гэх нэг юм ин палан байдаг хөхгүй. Ингээ цутаг эргээд харангуут нэг юм дангууны дээрээс нэг ихчтэй. Наад хаа барай таа гэж хэлж байгаа нэг тийм палан байгаад байдаг юм баг багнас нэг. Тэгээ одоо нарам молын чи оронд хүүхдийн тоглоомын талбай байсан шүү дээ. Гэлгүрж орон тий. Тэнгүү тэн дээр нэг юм ивэр нийлц юм шаврын хоёр бух байсан бохгүй юу. За. Тэрийг бас амин тод санддаг юм. Тэгээ тэнгүү бухны эврээс ингэж баг насны тэр нэг стори бордууд. Стори бордууд тий бухын тий бухны эврээс ингэ нэг зүгдэг байсаас санаж байгаа юм. Тэнгүүт одоо энэ одоо тэр мод байдгүйгүй юу. Наа бацаан баха даавка гэдэг үсэн бохгүй юу. За. Тэнгүүт бас нэг юм нилэн одоо санаг надаас нилэн нэг ах нөхөл байсан модон дээр ингэ л даавка гэж ингэж кириллээр биччихсэн. Яг тэр бичсэн юм палан бас байгаад идэг. Аха. Тэгээ нэг шил мэлэх түүдэг байсан шүү дээ. Тий, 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 тий. Тэгээ нэг одоо нэг хуучны гараж марашин дээр ингэж бас тоглодог. Тий. Тэгээ нэг юм бөглөө нэг тухайд моорл гарцсан. Тэгээ нэг подбол одод нэг юм сигамига байсан санагтаа нэг тиймгүй баг насны хотын дурсамжууд бол нэг тиймэрхүү. Аха. Тэгээл юу хөдөө очиод бол харин тэгээл жинхэнэ тэгээл бүх дурсамжууд маань бол сайхан байна да. Үчи миний баг насны палануудтай их ойрхон яриад байгаа. Чи хэдэн настай бэ? Түүн одоо би чи 91 оных шүү дээ. А 91 оных юм аа. Аа бас тэгэхээр 95 96 оны үед гэдэг чинь нэг 4 5 настай байсан тоххой. А тэгээд гой алтаагаас хизээ орж ирсэн. Авалтаа зүрхсэн Улаанбаатар руу чи 8 онд. 8 онд. Аюутан болохтой л тахгүй ороод ирж байгаа байхгүй. За. Тэгээд кино урлагийн дээд сургууль жүжигчнэр сураал 4 жил сураал. Тэгээд төгсөөл. Тэгэл бас нэг одоо нэг баатар нэрвш ихнэр сайхны гэдэг ч үүд чихтэй. Та тань шүү дээ. Тэгээ сайхны гэж чинь болохоор киноурлын дээд сургуулийн зураач юу вэ? Зураач ангийн багш юу лөө? Биш тайсны зураач юу жижиг хэрэглэн гэдэг нь юу байсан юм? Анги байсан юм аа. Тухай. Тэрний ангийн багш байгаад тэгээд бүтээрч нь одоо нэг хувь төргөөр гэдэг шиг ярилцж одоо бүтээрч бас садангууд. Одоо нэг аавыгаа өөд бас аавыгаа ингээд аавыгаа дах юм бол садангууд юм байна. Одоо талигч баатар нэрвш мэрвш бид садын юм байли. Гэтэ тийм ойрхон юм биш нэг юм ахын дүүгийн хүүхдийн мөнхтэн гэдэг шиг тийм цаатай. Чи нөгөө тэр даваа зүйл биш чи нөгөө гонгос өрөнгийн хүүхдэн биш тийм биз дээ даваа зүйл. Тийм байна тийм гэсэн чи үү тэгвэл чи манасаатай нэг тэр юм яг гоё баг дөрөвдөө өсө төгсөж жоох тэр жил. Тэгээ намайг чи баатар найруулагчтай явж танилцуулаад энэ нөгөө гонгос өрөнгийн хүүхдийн нэг тэр юм хөрөн штэ. Баатар найруулагч тухайд намайг яа таах вэ? Тэгэл багчаач. Тэгээд за чи юу нэ яах чинь нэ тэр ярээдүүд юм ярээдүүд. Тэгээд тухайд яг манай мөрөлийн театрт чинь яг хоёр дахь жүжигч нь үсэн шүү дээ. Хайртай бол эргэж гараад тусгаар тогтлын ордон тоглож ирсэн. Тэрийг нөгөө бид нар чинь маниуч чинь бас хөөрхөн оюутнууд байсан. Сарын 70 цас авчдаг. Тэгээд анх сарын 70 буун анх шээ нэг сарын 70 хавар тоглож ирсэн. Тэгээд сарын 70 буунгууд нь бид нар нөгөө тухайд би яг 90,000 төгрөгөөр нэг хүүхд үзэж ирсэн байхгүй таацлалбар 90,000 гэх. Тэгээд манай ангийнхаа ангиараа мөрөлийн театрын жүжигийг очиж үзээд. Мийн нууцыг хүү үзэх гээд таньд найруулсан. Тэр чинь үзэх гээд тухайд яагаад ч хэлээд бас тэгээд болоогүй. Тэгээд мөрөлийн театр гээд би чи өөрөө нөгөө шах тахмахаагийнхаа нэг багаас нь тийм нэг фэн байсан. Фэн байсан. Тийм. Фанат байсан. Тэгэл шахагч нөгөө одоо нөгөө олон танигдсан улсын тэрхүү гэдгээс нь ахуулаад фанат болсон. Их махан нэг юм кино байдаг нэг хууцтай нэг нүүрний бодго модг нэг одоо нэг шингээгүү нэг тийм одоо яг гол нэг тухайд оюутан байсан гэсэн. Тэр кино юу наснаа шин ингээд фанат нас учраас тэгээд очиж үзээд ангийнхандаа гач ирээд тэгээд би айгу заваач тас. Тоглолтоо үз дуусчгаа 7 давхар тусаар тогтлоо 7 давхар манайхын доош лифтэр доош байгаа юм шдэг хөхгүй. Тэгвэл нөгөө би их маш шахаж дуулцаад тахал. Нөгөө төр чин зүрх шийж байгаа юм шиг нөгөө. Куц чин бол ерөнхийдөө юм олон танил хүмүүсээс бүр тэнэг хол сургуул шдэг бас. Аа. Нөгөө тэг ингээл явах чи юу яах вэ нэтрийн мөрөнд л тэгээд. Газар зүүн байрлалч хол шдэг. Тийм газар зүүн байрлалч хол тий. Мангар зүүн талруул шдэг. Тэгэл одоо юу гэдгийг нэг юм тэгэл юм хол тэгэл би нэг тэр нойлд нь очихлоо очих уу яах вэ бодож бодожгаад уурцаг واخхгүй айгаад зүрх хөрөөгөө. Тэг гараад ирсэн чи ангийнхан үдэн дээр тусгаар тогтлол үдэн дээр байжхгүй юм яга хүлээгээд. За яа гэсэн уулзчлаа. Тэгээ яачлаа бид дөрөв үсэлсэн чи. Уулзчлаа уулзлаа. Тэгээд төгсөөд хөрөөд ирж байгаа байт. Амлагтай хав гинэ. Биш уулзчлаа ангийнхан. За өө тийм яас л өө ирэх мэх мах чи нөө тийм юм өстө болж штэ мэд үдэн гэж. Та нар ч гэсэн бас өөрсдөө ингэ зөрөгтэй уулзаад ингэ яаж болох юм биш үү гэж хэлчихлээ өгдөгс аахгүй. Тэгээд нөгөөхөндөө би хэлсэн амдаа бүхийн тулд бантаа хичээж эхэлсэн юм өстө. Тэнгууд нөгөө сайхан агчаараа дайлимдуулж одоо их махан дугаарыг олж аваад тэгээд дөрөвдүгээр ус төгсдөг тэр зундаа 103 сар чинь их мах руу залгаад тэнгууд нөгөө мөрөлийн тэр чинь амарчихгүй юу аа хаврын ягаад намар нь амьдрал өөрөө билэгтэй тоглолт хийжсэн бас тусгаар тохирлын ордонд тэгээд би их мах руу ус өдөр болгон залгаад байсан хахгүй зөвлөд их мах бол агуутын нэстэн мангар лайтаар бацаан байг заримдаа өдөөсөн бах тэ тэгэл яаж яа нэг өдөр амьд их мах руу залгаж байна 8 сар дөнгөж гарч илүү да
Чи нөгөө гууцын нөгөө тим байнахаа гэдэг чи. Аа бид нэ тухай нөгөө Gangnam Style хийтлээд шахах чи нэг юм пароди хийгээд Монгол YouTube дээр анх удаа сая үзүүлсэн шүү дээ. Тэрний одоо юунд нөгөө алтны мас хэрэгтэй те мэрэгч мэрэгчлээ хувцтай юм хүмүүс хэрэгтэй. Жин гууцын хийдүүхтүүд аваад л даваа яхаад ийлгүй байдгийгэл тэгээд анх очижсэн баг. Аа. Тэгэл ерөөхдөө мөрөөдөж яадаг. Орж исэн түүх маань байна. Тэгэл тэрнээс хойш л ер нь бол тас саяртаа уулзаал яриа. Тий. Тэгэл жинхэнэл явцсан. Тэгэл жинхэнэлдэл Юу ч бас яндотой шүү дээ. Гол нь бас нэг юм. Ер нь бол одоо нэг урлагийн салбарт нь юм гэдэг юм. Хүний нүдэн дөхтөх. Яг үнэтэй байх. Тэр нэгт хутлаа биш те. Яг үнэ сэтгэлээсээ юм. Үнэхээр ингээд чи кинонд яммаараа уулзаж хаанаас нь эхэлхэн те. Тэр одоо юмаа зөөн үү, ахнартаа загнуулна уу? Одоо яадаг юм. Яг тэр яг моментиг л би гоё юм. Айтайхан зүрх өөрөө айгу тэрэндээ дуртай, энэ дээр дуртай байсан учраас бас ахны нүдэн дөртөөл анх удаа тэр сар гарын тоглогдоол. Тэгээ нэг баргаад явгонгот одоо мэдээж үнцэн бүрэлдэхүүн явна шүү дээ. Тэнгүүт баргаад даваас л явахаар болсон шүү. Шахахт гэдэг юм. Тэгэл татрас нэг татаал явчихсан. За цэцэг. Гэхдээ би шагаа санжин. Мөрөлийн татар шагаа бид нар чи шагаа нэг Америк явчаад ирээд тэгээд яг би танаа офис дээр очижсэн мөрөлийн татар. Тий, энэ юуны Рамадагийн арт төсөн шүү. Рамадагийн Америкас ах. Талиш мэйх мэйх, гаях мэйх хэлсэн тий. Тэнгуут нэг мэйх чи надад тамиг авчрахгүй яасан юм аасан гэл. Тэгээд мэдээж нэг ганц нутгийн ганц борын дьютигийн ганц борын гаргацсан тий. Ийм сүнгээ төвшөл ингээд суулжсэн. Тий, тэгэхэд чи чинь ягаал тэгэд би анх чаваг яг нүдлжсэн байхгүй. Тэнэг галтай хүн байна да гэд. Шиш бас ийм бас нэг юм галтай хүмүүс чи гоё шүү дээ. За, хоёр дахь раунд авч тий. За. Мөрөлийн театрт хэдэн жил ажиллав? 7 жил. 7 жил. 7 жил ажилласан. Яг мохор 7 жил ажилласан. Аа. А голд нь ганц хоёр сарын жүлээ авч голд тороо явах нэг ажил төрлөөсөн. Тэгээд дэгжиж тэрнээс л юу н завсарлаагүй. Тэгэд кино урлаг руу давхиж ордог нь ер нь бол нөгөө би анзаахтаа бол бас л тэнэг зөрөгтэй орж ирлээ гэж харсан шүү дээ. Ингчид хоёрыг бол. Тий, угаасаа шууд эдик продакшн байгуулалт. Тэр тэнэгтэй л ер нь тийм шүү дээ. Тэнэгтэй л байгуулж байгаа шүү дээ. Ер нь тэнэг хүмүүс л яа байгуулдаг шүү дээ. Тэгэл 7 жил ажилласан. Тэгээд оо яг нинугуу ярихад бол бас би чинь бас өөрөө бас нөгөө 18 настайдаа бас ап болсон бохгүй. Одоо гавуултад бас байдаг маа том хөт юм. Тэгээд бас юм амдэрлийг бас бодсон шүү дээ. Тэнгуут нэг 30 руу явчих гад төхөөд байдаг те. Тэнгуут бас гэтэл би нэг мөрөөдлийн театр юм болж байгаа юм шиг хоёр ах маань үзчихээ надруу залгаа вазаад өгөх те. Тэнгуут одоо энэ андуудын барилгын 5 шар байдаг шүү дээ. Энэ карма өрөөнд байгаад байдаг те. Аа машин дэрэгтэй бас ингээд болохгүй болохгүй шамдал болоод байдаг. Тэнгуут өшөө юм том юм амбис яаж нэг юм тэгээ нэг байрал хийсэн гэж мэрч юм шиг тэнгууд болоод ер нь солонгос руу нэг явчаад ирдэг ч юм уу гал найс төгтөгөө ярангууд нэг дэгдэг ч юм шиг нэг тийм юм байсан байхгүй. Тэнгууд дүүн бас ер нь багасаа бас юм таачсан киноны цохол өөрөө бичдэг шүү дээ. Тий. Тэгээ би бас тийм юм амбицтай байсан бас. Одоо ингээл фантастикийн тамирхайг хараад таныг хараад зааир найруулагч нар Монголын сагцлт юу нөр яах чи юу бодоод ангууд тий. Өөрөөнд зурх хөдлөө цохол өвчээд өөрөө найруулад өөрөө жүжиглээд оливч гэсэн бэн аплик гэхэл бас байж л байна тий. Цохол өвчл өөрөө бүр төсрлээ жүжигл болоод байна гээд. Тэгээд хүний цангийнхаа цохолыг бичиж эхэлсэн. Тэр чинь болохоор 2016 онд ороо 4-5 жил болж байхдаа бичээ дуусчаад хүний цангийн цохол чи 2-3 жил болсон юм аа. Бас нэг баахан продюсерууд хөөцөлтөөл нэг байр түрээслээл болол түрээснийхээ мөнгийг продюсер маань өгөөл тэгэл болчихдгийг. Тэгэл заа цагаал болоо дахиад нэг хугацаа дуусан гот. Тэгэл нэг 2 сараа төрүүлж байгаа шүү. Киноны байр гэхдээ тухай дандаа төрүүлдэг үсэн шүү дээ. Тэнчнээс хоолоо хийгээл юурва яаш шүү. Тэнчнээ групп хуралдаад ингээ шүү. Тэгээ хоол гертэн тэнчнээ хоны шиг бол ер нь киноны стандартад өөрөө мэдэн шүү дээ. Аюу ажиллагч эхэлдэг шүү. Аюу ажиллагч тэгэл ингээл принтер авчраад компьютер тавиад цохолоо хэвлүүлээл бүх хүмүүс цохол хэвлж өгч мөгөөлтэй тэгэл анхны юмч аюу тогтолтой тэгж байгаа л болчихно. Тэгэл би тэрээ гаш шахах юм хайд хэлээ л гэдгсэн байгаа хаа ингээд үнэ кино усгаад ингэнгүүт тэгэл таавар ус тоглож өгч тэмүүж штэ тэгэл асуулт асуулт байхан ахнаар нь асуулт өгөл тэ тэгэл ингээд нэг ихлэхэд дуншиж байгаал тэгэд юусэн нэг юм нөгөө нэг хамтлагт байгаад байнгут хамтлын ажил бас яваад байдаг тэ давхар ингээд яваад байдаг тэнгэр би бас давхар ингээд юус тэгж юусэн юм ажил юм явахгүй байна лээ хоёр туулаа хөөн гэдэг бол өстой үлгэрийн талаа юм байлээ ш тэгэд би юу шууд шийдэл хэлсэн байхгүй 3 сарын 18-нд манай бас нэг тоглолт солинд өргөндөр дуусаад одоо манай Сөөях хотгоогч төлөвч Гаяах гэдэг нэр ингээд ороод ирсэн. Аим зузаан бүрэлдэхүүнтэй болсон. Тэгээ зузаан бүрэлдэхүүнтэй үед би бас яадаг болов шүү дээ. Бас ингээд номеруудад нь бас хөрхөн гарч ирж мэрэлтэй. Тэнгүүт бас үеийн залуучууд ч намайг бол өгдөө шүү дээ. Энэ олон 5-6 ин цолоож үжигчдээс гарч ирэл ингээд бас дүр аваа ингээд наач гоё юм шүү. Цааш нь бол
ингүүл яадаг юм байлгүй хөөх юм шийтсэн гэл. Тэгээ хаалтын доктороо цалингаа авчаал ах нарыг бүгд нь байхд гэлсэн батаах байсан те. Тэгвэл бүгд нь хэлсэн. За дүү нь одоо ингээд яанаа. Ер нь тухайн үед бол зорилго бол ер нь Солонгос явъя гэж гарсан юм. Солонгос явж 2-3 жил ер нь ажиллачаад. Тэгээ би бол урлагаа бол хэзээ ч орохгүй. Өөрөө тийм ясны цусны одоо тийм хүн. Тийм учраас ямар ч сан тэнд нэг жоохон санхүүгийн талаар аа гэж орж ирээд нэг юм ихлүүлэн дээ, энийг ихлүүлэн дээ гэж бодоод тэгэл гарсан. Тэгээ гарсан харин хазуулж дөрний махнырын хайлаг одоо миний юм амьдралд аягүй нөлөөлдөг хөхгүй. Аа. Шагаахын найзууд, их махын найзууд. Дөнгөж нөгөө найзууд чинь ахнырын найзуудын аягүй юм сайн дүү болсон. Тэ? Одоо юу гэдгийг нэг ирчүүч нэгнийх нь мөн чанарыг ойлгочтой шүү дээ. За за энийг ийм гэдэг юм уу. Тэгээ нэг тийм ах дүүнэр болсон. Дөнгөж нөгөө ахнарч бас тодорхой юм жил бизнес эрхэлдэг ахна. Тэгээ нөгөө дүүл чинь өчиг ингэж байгаа бол ахнам чи тэгж мэгж явж байгаа. Ахнар нь дэмжи. Яг нэг ахын 5 сая төгрөг бол нэг ахын 10 сая төгрөг бол манай одоо ирэх найз машина зараал ингэч машина явдаг ламбард нь тавиал би машина цалин дүүнээрээ цалинжуулж чадахгүй болгонгууд нь 3 дүүдэ голд нь өгөөл хуруудаа ялсан аав тэгэл тухайн нэг 20 градустай байсан аа тухайн үед бол 2 сая 500 төгрөг нь 3 сая мянган машин шүү дээ жоох их хитэн ялсан аав гээл тэ ахд нь өөр барайдах юм алга гээл туслах дүүнэр юм гээд тэгэл анх эхэлж ирсэн бохоггүй тэгж эхэлж ирсэн ер нь одоо бүр хар багтаал ер нь урлагийн хүн болоё гэж бодож байсан юм жүжигч юм. Тий, ер нь би ер нь тий, нэгдүгээр анги мангад ороод Говтой аймгийн Чанмын сумд одоо намайг одоо анх урлаг гэхний их хөл их айл руу хөл тавилсан хүн бол тий. Одоо танаач юу гэж хүмүүс бид Монголын солилын дэргүүний ажилтан. Одоо би ингээд бодоод байгаа гут нь ИБ ах боог ах эдний үед соёл урлагийн сургуулийг жүжигчний мэрэгчлэр төгссөн хүн баггүй юу? Аа, за. Таны одоо таамаас мэдээгүй шээшээ тий. Танаач юу гэж одоо тийм хүн одоо манай соёлын төвийн эрхлэгчээр очиж илүү тухайд одоо багшаар очиж илүү. Тэгэл авичаа нөгөө нэг дөнгөж нэгдүгээр ангид нөгөө тухайч 8 настай ордог байсан. Нэгдүгээр ангид оронгуут нөгөө бүжгийн юу юм уу гээл ингээл янгуут тэгэл багасаа бүжглээл шүлэг мүлэг уншаал ингээл. Тэгэл тэр хүний гараар ороод тэгээ манай одоо багангийн багш нь бас Говтой аймгийн Чанамс сумын ганц гавья тогш байдаг багийн багш инэвшгээд тийм хүн байдаг. Тэр хүн чинь бас өөрөө бас тийм урлагийн эзэм тийм хари эзэм өндөртэй хүн. Тэгэл ингээл за энэ хүүхдгийг яана маа гээл. Тэгэл өөрөө багасаа л ер нь жоохон тийм одоо урлагийн үүсэлэг мүүслэг гээл. Тэгэл ер нь явцсан. Тэгэл Чанмын сумдаас аав их чинь дэмжин мэстэ. Дэмжин. Ерөөсө тэтгэрийн дэмжлэг байхгүй бол тэгэл байхгүй штэ. Байхгүй штэ. Ер нь бол тий. Тэд нар байх их сайн дэмжин. Тэгэл өөрөө тэрэндээ их махруу. Тэгэл тодорхой хэмжээний очиж жижиг бас амжилт гаргана одоо улсын уран жигээр тэмцээн юмсан болдог байсан шүү дээ. Тэгэхэд би 5-8 дугаар ангийн төрөлд нэг удаа ирээд бас мөнгө медаль авч ирсэн. Жийл одоо томгоо шаргачин гэдэг өгүүлгийг уншаал. Мөнгө медаль сумаасаа ирж орол дуулах үг гээд тэмцээн болно. Тэндээс ирээд бас нэг эднийг удаа ирээд төрүүлж ирсэн явуусад. Өө цаа цаа. Тий. Яг нэг юм одоо хүүхдийн ордны медаль ч аягүй тухайд нэг хүндтэй медаль байсан шүү дээ. Хүүхдийн ордны эрдэм мөнгө эрдэм алтан медаль та. Тэгээд нэг юм шангал нэг юм касетны юм хөгжим мөгжимтэй тэгээд гэж юм гэж аваал. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардахтай нүүр тулдаг. Эрүүл байж, эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үүднээс хариуцлах гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тусна дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлие. Төрөөсөө ээжигээ яг хотод орж ирээд өөрөө хайж уулцсан уу? Тэ өөрөө хайж уулцсан. Нөгөө юу яадаг гэсэн шүү дээ хаа нөгөө TV8 team members нөгөө нэг зар явдаг гэсэн санаж байна. Аа. Зар өгчтэй. Тийм зараар яагаад тэгээд ээжийн нэг найз нь ч билүү. Тэгээд ээж рүү холбогдоод нөгөө даваа зүйл хөөж хотод ирсэн байх юм болсон байгаа юм байна шүү дээ. Тэгээд тэр над руу залгаад ээж нь нэг яг тэгээд тулцчихсан. Аа. За тэр уулзалт гоё юусна. Гоё шүү дээ гоёс. Аа. Бас их сонирхол юм байна тий. Бас их сони юм байна тий. Аа. Одоо бол байнга холбоотой. Илэг. Одоо бол байнга холбоотой. Тэгээд наа нөгөө байнга яриа л. Аа. Нэг үетингийн нэг юм найз үчиглээд шүү дээ. Яаж ийна? Миний тэр мэрэгэл амдрал яаж ийна? Тэр мэрэгэл хэлээд ичдэг шүү дээ. Аа.
За эхний 3 ундгыг бол би жоохон тийм төлхөөхөн яг нэг найрын зарчмаар ингээ жоохон шахаар явчих шахаа явчих шүү. Тэгэл ер нь 3-3 татал ер нь монголчууд өөрсдөө чашаа шаргалчихдаг гэдэг. За даванцууд бол би ер нь эхнийхээ татал татах байхаа гэж сая эхэлсэн шүү. Явуулчихлаа надад хэрэг. Тэ. Чиш бас хөдөлгөө хийдэг шүү. Тэ хөдөлгөө бас хийнэ. Энэ бас шагаахыг л гавья шүү бас. Шагаахыг дагаад би ч ер нь мөрөөдлийн жаатад ороод тэгэл ер нь шагаахын ер нь жолооч нь болсон шүү. Аха. Ямар ч үнэмлэхгүй шагаах чинь ийм хар тухай үедээ ингээл яг намайг ороход чинь ингээд юутай байсан юм аа нэг машинг байсан шагаах одоо нэг механик юм санаатай зургатай. Тэгмээ би ч нөгөө багдаа нөгөө овлтаад 10 жил бацсан багтаа нөгөө 69 прогоноор ингээд элдвлээ сурцсан амт чинь санаатай зургаа мөрч амар гоё юм шиг. Тэгэл байр зураал араас нах бас машинаа нэг томруулсан шүү дээ бас тухай дөрвдөл хар дөрвдөл авсан шүү дээ. Тэгэл ерөөсө жолооч хотын жолооч жолооч эхэлчихэж байгаа юм. Джип унаад жолооч жолооч эхэлчихэж байгаа юм. Би чинь шагаах насаагч ширэн бүр том хүүхдэн юм шиг байдаг юмсэн шүү дээ. Тэгэл гэрт нь очиод хоолно дураараа хоолмоо хийгээл уужим тэнүүр чинь загнаал уужим тэнүүр чи одоогор надаас бас жоохон зүрхшээн. Тэр хоёр чинь бас тий тэр хоёр чинь тухай бол ерөөсө тэр хоёр нь дийлдэхгүй байх юм бол зулаад эхэлнэ шүү гэдэг үгтэй л байсан шүү дээ. Алтай отхонд. Тий. Гоё л юм байна. За авч байл. Сай нөгөө юугаар жагсаал дээр кино зурх та явж байгаад гівгэнт дахиж очив уу? Чиний нилийн лайвууд харагдаад ирсэн. Кино зурхтойш нөгөө нөгөө ээжийн бие муудаалтай нэг болохгүй байна гэх нэг овтор нэг явж байгаа. Тэгэл ирээл голд нь бас нөгөө нэг хөтөлбөрийнх уурчлагыг нь аваад идсэн газар учраас бас ойлгохгүй мэлэн штэ. Мм. Ингийн ажил явуулдаг юм бол ойлгохгүй заавал хөтөлмөтлөгөл уршлаг наваад ийцэн. Тэнгүүт одоо нөгөө юу гэм том одоо юм байгуулга байгуулагч юм бодлоо төвөгд чинь нөгөө жүжигч дууч хөтлөгч мөтлөгчтэй нөгөө нэг юм энэ хөтлөн энэ дуулна гэх нөгөө промошн явуулаа таксаа зараад ингээд хүмүүсээ суглуулдаг юм байна. Тэгсэн учраас одоо ямар ч ихгүй гэрээг нь хийгээд яаж уршлагыг наваад юм шиг хөтөл бүрт гаргаж сонтол бүтгэсэн чи яах юм. Тэгэл ингээд хөтлөө тэнхтэй цогтооч нь манаа анги. Аха. Тэгээс цогтоогоо бас их дотор бодож ирсэн. Тэгээд ирээд уулцсан. Тэгэл хүмүүс айгу харлуулаад нэг янз бүрэл яриад ирсэн цаадах чинь тий. Тэгээ би ирээд би шууд асуусан би бас. Цогтоогоос уу? Тий. За яам нөхөр юм чам мөнгө төрг аваагүй өстөрч. Аваагүй өгч юм нэрэшүүл гэж тэгжилээ. Юмнаас тэгэл. Чиний бодлоор яг энэ жагсаал юу юм шүү байсан юм. Дүү нь бол одоо ер нь дүүхнүүд байсуур бол ийм бохгүй юу одоо шин. Би мэрэгжлийн ус төрч биш. Тэ мэ? А төнгөд би хизээч өмнө нь одоо юу гэдэг юм өсвөр насандаа ч юм уу одоо энэ урлагт одоо мөрөлийн театрт ажиллаад ээдэх байгуул явж байхдаа би эзэж улс төр сонирхож байгаагүй. Улс төрийнхөнтэй би юу ч холбогдож байгаагүй учраас би юу ч энэ анхаарал хандуулдаг байсан бохгүй. За тэнгууд сая би ингээд байрны зээл авч үзлээ хаа. За тэнгууд эхнэр хүүхдтэй болж байгаа нэ байрны зээл авч үзлээ. Тэнгууд хамтлаг толгойлж уран бүтээлүүд хийж тэ олж үзлээ, шатаж үзлээ. Сайлуулж үзлээ, муулуулж үзлээ тэ. Тэгээ ингээд явангуут одоо юу гэдгийг хүн шиг карантиныхоо усыг ингээд нэгт хүртэл усан санаа зовоод эхэлдэг юм биш үү? Одоо нэг юм амьдрал үдсэж байгаа юм шинж юм уу одоо юу юм те? Нэр энэ одоо ингээд л тест энэ хэдэн мянган хүн ихий бөмбөрцөө хизээ нэг зэрэгт манайх яч далаатай ойрхон биш орон те ус мус нь ингээд дуусчих тийм шүү гаа ч юм ингээд юм санаа зовоод тэгэл ингээд зургт гүлгэж янгуут ингээд парламентийн сууг явуулж янгуут л одоо юу гэдгийг энэ нэрээ юу нь одоо яг юу заавар нам мам гэж талцж малцаадах шаардлага байдаг юм болов уу чаас гэхэл ингээд бодоол те ингээд нэг тийм би ч юу нөр нэг юм ахуу дээр үссэн гэдэг утгаараа нэг юм жоохон тийм үнсэрхэг үзэл нэг юм жоохон хөдөөлөг юм надад ингээд байгаад байдаг юм. Бас дэрэгч би өөрөө дүн мэднэ. Одоо миний бас хийж байгаа зөвхөн бичиж байгаа зохиолууд хийж байгаа кинонууд дээр ч гэсэн бас ингээд анзаараад байна. Бис мөрөөдлийн театрт байхчаад байхдаа ч гэсэн бас нэг тиймэрхүү ингээд одоо нэг ахнам номерын санаа ярингуй за би нэг ингээд ороод ирэх юм чих юм Монголч нөхөр болоод ороод ирэх гэдэг ч юм уу те. Тиймэрхүү ингээд юмнууд яг айгу дэмжигдэл аятайхан үүдтер ч юм уу нэг тийм талтай багхгүй. Тэгэл ер нь энэ чагсаал цуглаан гоо тэнгуут одоо нөгөө нэг хамгийн над тас хэлэх хурсан юм нөгөө бич тэр бас нэг сайн ингээд нэг юм ойлгохгүй учраас юм хүч юмыг ойлгож чи тэр зорилгоо тодорхойлж чи очно штэ ойлгохгүй учраас ямар нэгэн холбоос үгүй юм мэдэхгүй учраас ингээд за ингээд байдлыг ажиглана тийм ээ нэг дуу ажиглана тэнгуут нэг юм 40 их 80 гэх нэг юм гараад ирлээ штэ тэгсэн тэнгуут ингээд 80 гэдгийг хард хэдэн тэг байдгийг би мэдэхгүй болоо тэнгуут нөгөөд чи юм одоо нэг тэнэг хүнд ойлгохдохоор бас гарч ирсэн штэ тий тээ Одоо Монгол улсын энийг иргэнд тетэн төгрөг одоо улсын гадаад өрийг төлөнгөө тетэн төгрөг нэг хүнд 100 хэдэн сая 120 хэдэн сая төгрөг оног чинь чигнө. Тэнгуут ингээд би ингээд аймаг тэн дээр айгүй имзэглсэн. Аха. Тэгэл ер нь энэ ер нь нэрээ яагаад. Би одоо ерөөс нэг юм ойлгохгүй нэ одоо чинь та чинь юу гэж бодсон бос нүдж байгаа хүмүүс маш юу гэж. Заавал ингэж нэг юм одоо явж чинь юу гэдэг би улс төрд гарахын тулд би бол миний зорилго юм шүү дээ.
улсаа хөгжүүлье. Тэ? Өөрийнхөө одоо сонгогч байгаа тойргоо хөгжүүлье, улсаа хөгжүүлье гэдэг нь тодорхой зорилго тавьж л би одоо хүмүүс намайг дэмжээч ээ, би гараад ирэнгүүт улсаа хөгжүүлье гэдэг юм тавьж байгаа юм зүгт. Одоо зорилго тавьж байгаа юм зүгт. Гол нь уг нь тийм л байх. Уг нь тийм. Тэнгүүт тэрний төлөө заавал өрсөлдөх шаардлага байгаа юм уу? Одоо миний би ихэнх тэнэгдүү ярьж багдаггүй шүү. Нэг улс төрч хараа намайг инеж багдаггүй. Заавал ингэж нэг юм хідэн тал бол болоолтой нэг юм. Тэгээ нөгөөтх нь хөтлөнгөө нэг юм сомын төвийн нэг юм ихнэр нөхөр хоёр дээр тэ нэг нь ардсан нам нэг нь өөр нам болоод хоорондоо ингээд гэр бүлийг хагалдуулах хэмжээний тэр шаардлага байгаа мó ер нь бол би өвдө тэгэж боддог байхгүй заавал ингээд би хөгжүүлэх гээд ах чинь гэвэл үгүй би чамаа сайн хөгжүүлнэ гэдэг байгаа байхгүй одоо логик юм бол тэ чи үнэхээр хөгжүүлсэн гэдэг нь чи л хөгжүүлдэг нэг нь тэгш болдог юм тэгээ нөгөөтх нь гараад үнэхээр хөгжүүлээд одоо тэр үнэхээр тэрхний потенциал нь сайн байгаа гадаадтууд харилцаа хил устаа байгаад тийм ээ энэ Монголынхон тэр сайхан газруудыг баялагуудыг ийш тийш нь одоо юу гэдэг нь одоо тийе зарж борлуулаад дотоодоо үйлдвэрээ байгуулад хүмүүстэй тэрийг хараагаад тэгээд ер нь явж болдог юм уу гэдэг юм дээр л би одоо нэг хүн талаас нь л яриад байгаа бод боо юу яриад байгаа юм шиг бодоод байгаа хөөх дотроо тэгмүү заавал ингээд нэг юм тендер бүдлүүл тэнгуй дараа би бас нэг юм бас нэг лог олсон одоо танд ч гэсэн бас тэгж бодож чиж магадгүй заая. Тэрний үеийн гот одоо юу гэдэг ингээд цохол бичиж ангууд одоо орчин үеийн цохол бичиж ангууд ийм улс төр сайд улс их хурлын гишүүн гингууд тас гэдэг эсрэг дүр боод байгаа хөөх. Киноны гол гогцоо. Тэ одоо тэр бүх хүмүүсийг одоо гол тэр гол дүрүүдийг бодлуулах тэ нэг мап байгуулах мөнгөний төлөх ерөөс дандаа эсрэг юм боод байгаа хөөх. Тим хэмжээнд ингээд бидний тань суурсан байж шээ. Ноо минчэр нэсэргээр улс төрч гүйлсэн. Улс төрч зүтгдэг эрг эсрэг дүү те бүр эрг дүр байгаа ч юм уу. Яагаад бидний одоо шинэ уран бүтээлч мань чи өчүүхэн хүн амт. Тэнгууд өнгөрсөн цаг хугацаанд төр социализмын үеийн удирдахч нар улс төрчдийн талаар хийх гэхээр дандаа сайн тал болчиход байгаа хөөх. Одоо тэр Сүхбаатарч Анжин, Цэдэнбал, Эмжигэн Цэдэнбал. За тэгэл нөгөө долоо дээр цаашаа тэгэл Батмунхан Галдан Бошигч өгөөдөө чи. Энэ үеийнх болохоор дандаа эсрэг дүү болчиход. Ингээд тэд нар болохоор юм эргэжтэй Монгол улсаа яасан байгуулсан тусгаар тогтносон ингэсэн инээдрээ тэр одоо 21 оны тэр авчих нь бол одоо түүгээ судлаад үзэгдэнгүү тийм байгаас байгаа л тийм байх. Тэр судлаад үзэнгүүт нэг юм цагаантан амин манж манж гэлтэй ингээл тэр дундаас тусгаар тогтносон цөөхөн улсыг яасан хамаргуу болсон инээдрээ мэрэ мэдхгүй те. Тэгэл яаж тэр Осын бодлого 70 жил байхад тэр юм сэтэн бат агаар орчлгүйгээр үлдв энэ яав ийм юм тэнгуут ардчлалын дуу хоолой гарангууд энэ 30 жилд энэ 32 жилд дандаа хулгаач юу дандаа хулгаач яасан ийсэн гэх нэг юм усаа хөдөлцсөн тий яг ийм сэтгүүтэй ингээд болцсон байна нэрээ яг дандаа эсрэг дүр болчиход байна те тий одоо ингээд лог би ингээд хамтлагынаа ярьдаг хөө за одоо ингээд сая би хар ажлаар бас кино үйлээ бас ус төр мөртөө холбоотой тэнгуут хит орчих юм бол би бас дүүн бас айцтай байдаг таа чухам тэгдэггүй нэрээ миний би нэрээ бас танаас асуужинц. Одоо шинэ хэрт нөгөө нэг одоо солонгочуд бол амар хийдэг шүү дээ. Өлтөрчлөг. Тэ? Бүр шалтлаал. Тэ ухаал мөн шалтан болгоо. Тэ яас хийсэн аюулгүй зөвлөлийн дараа яас хийсэн ерөнхий ордныг чи ер нь үцлэх тавьчихсан шүү. Тэ. Ерөнхий одоо хөх ордны сайд ерөнхийлөгч мөрөглөгч нэг хаорн дээр бол хороо утгаал тэнгуута энэ нүцгэн хүмүүс уулах зөвөрчлөж шалтлаал имзэглэх нэрэ тоглож моглоолт тэ бүр тэгж хийдэг шүү. Тэ гэдэг. Тэр хэмжээнд би хийхээс би одоо юм айц тавах байхгүй. Аа. Тэгээ хийчихгүй намайг шахаад боочих үү дээ. Нөгөө нь хүнээс зээлээд продюсерсэн нөгөө мөнгө нь гаргахгүй нөгөө киног нь хаах хүний мөнгөийг шатаагаа ичээд буцаагаад биднийг одоо юу гэдэг нь харлуулаад ч юм уу дахиж хизээч нь Монголд уран бүтээл хийхгүй болгоо хайчих үү гэдэг тийм бас юм айцтай байдаг. Тэгэхээр би яг өөрөө ардчилсан оронд амьдарч байгаа залуу хүн зүгээр юм чөлөөд уран бүтээлч юм уу биш үү гэдэг бас эргэлзээд эхэлж байгаа. Ингээд би хүссүсөө өөрөө улс төрөс сонгоод эхэлж байгаа юм. Тийм байгаад байгаа. Тийм байна, тийм байна. За нэг зүйл асууя. За нэг авчихъя. Нэг зүйл асууя. Инхэрит хоёр нэг явжгаад нэг Модерн докторийн нэг номын нээлтэн дээр очив юм. Яхах уу? Тий, яхах хоёр. Тэгээ дараа нь Модерн доктортой нэг уулзаад ярилцж байхад банер бас тэгжсэн байхгүй. Миний бичсэн ном дараагийн бичсэн номоо санхүүжүүлж ивэл эн чинь эрүүл тогтолцоо байж гинэ гэсэн үг шүү дээ. За. Тэгтэл та нар одоо чинь кино хийгээд дараагийн киноога хийх санхүүжилт босгох хэмжээний байж чадчихаг юм уу? А тэгээс нэг асуужсэн бит хоёроос. За. Тий. Яг тэрнтэй адилхан эдг бардаг шиг яг тэгж чадчихна уу? А яг 100% бол бас яг чадахгүй бол байна. Аа. Тий. А гэхдээ одоо шинэ юу гэдэг нь тодорхой хэмжээний ашигтай ажиллаж гин ажиллаж гин. Одоо юу гэнэ вэ? Гэхдээ тэр нь болохоор тийм нөгөө тийм хэдэн зуун саяар нь тэр бумаар нь шүү. Сайн мардаа бол алаа юм шүү дээ. Мардаа 95 мянга үүсэх хаа.
Мартаа бол тий 95,000. За зөнгөө цаг дундчлаа нэг 80,000-аар бодоод үзэнгүүт. За шууд хар тооцоол ярил л та. Дундчлаа 800 сая төгрөг. За зөнгөө кино театрын 50% наавд. 400 сая төгрөг. За зөнгөө продюсерс бит 200 сая төгрөг авсан. 200 сая төгрөг нэхэд өччихөж байгаа. Ашиг 200 сая төгрөг үлдчихэв. Продюсертэй гэрээ ихтэй. Ашгийнхаа 50% өгнө гэсэн. Ингээд 300 сая манай 100 сая төгрөг үлдчихэв. Мэдээж ингэ чинь битэл чинь тодорхой хэмжээний хувь даавна. Дор ажиллаж байгаа хүмүүсээ цалинжуулна. Тэгээд офисын төрөөсөө төлнө гэл ингээл. Зөв. Айп илүү зөө орлогчсан чанар ялгуу яг продюсертэйгээ 50-50% ингээл явж байгаа. А тэгтэл мардаш 20-21 он. Сая хавар шүү дээ. Өнгөрсөн 22 оны хавар. Тийм тэгтэл бас яг энэ 22 оны бокс офист бас нэгэн дээгүүр давсан кино шүү дээ. Тий, одоо бас дажгууд авах. Гэхдээ сая тэгэл нөгөө урнаагч ноён эмгтэй нөгөө фантастикийн зураа эднер чинь бол тэгэл авааллаа шүү дээ. Тэгэл аваа. 2-300,000 болол аллаа шүү. Тэгэл дэнгуут одоо манай залуучууд нөгөө Холливуудын кинонууд үзсэн амар үзэж шатсан. Энэ Аватарын үл ихний 3 хоног нь 38,000 алж байгаа шүү дээ. Тэгэл эн чинь бүр 100,000 таавал явчихдаг. Манай бол хамгийн сайн л одоо Мартайл ихгүй одоо хамгийн гайгүй сенсастай явсан нь бол. Ер нь гэхдээ санхүүжилттэй ер нь таад яаж босгож юм ер нь. Одоо энэ дистрибьютор компаниудаар босгож гинөө эсвэл дандаа хов хүмүүс танд хов хүнээс хов хүнээс босгож. Тий, хов хүн тэгэл одоо найз нөхөд тэгэл нэг тимир хүмүүсээс л босгохдаг хувийн. Ер нь бол компаниудаар бол ер нь ордог биш ордог. Аа. Тэгэл ер нь бол өгдөг үү болдог үү. Тэгэл тодорхой хэмжээнд одоо юу гэдгийг нэг манах бол ер нь нэг сайн нэрд мэрд бол гараагүй юм байл шүү дээ галах. Аа. Нэг амар гараад алаад ирсэн юм болов ер нь бол байхгүй. Тэгээ намагчсан гадуур мод явж хүмүүс нэг таньж мэдгүй шүү дээ. Дүүн бол хамаагүй гал гоонс мас нураад автобус нутуусаа зугаал такси мөсөн гэл асуул өнгөл. Ингээл нэг хүмүүс яа таньж мэдэл ганц нэг нөгөө гоё шүү гэл тэгдэг. Ойл болоо тийм. Нэг амар тийм одоо нэг тренд бол нэг одоогор бол болоог واخхгүй. А тэгвэл одоо энэ 5 жилийн хойно кинон дээр л нэгэн даацтай юм яа. Гэтэ суур бол бас байг байх гэж бодож байгаа. Даацтай юм хийгээ нэг ингээд бас жоохон сенсацтай их үзэлттэй нэг айтайхан юм чанартай мэт гэсэн л гэсэн бодол байна. Эн дээр нэг 5 жил боллоо шүү гэж жоох томгоож юм хөхлээ тий. Гэр нь бол нэг уран бүтээлчд нэг ингээд бас ингээд нилээд уран бүтээл хийгээд гараад ирэхээр бас нэг бүр цаанаас автоматар нэг юм эго суугаад ирдэг шүү. Эго тоо болж амжаагүй байноу. Тий чадчихээн. Ер нь одоо нэг юм бярамтагч дээ гэсэн нэг тийм а эрүүл дээр бол байхгүй. Үнэнээ л хэлж байгаа шүү хаа. Эрүүл дээр бол байхгүй. За нэг гэтэ тоондоо тий яг хамтлахаараа ч юм уу нэг ингээл ганц нэг тий нэг 100 муу татаал ингэх үед болж байгаа ч юм шиг санагдаад ихтэй байхгүй юу чэжэ балмын нь сте гоо нэг болж гоо үнэхээр яг болж байгаа ч юм шиг тий юу нэрээ бас болоод байгаа юм шүү тий тий юу айгу болоод байгаа юм шүү тий нэг нэг хүчиг бол наа ч гоё шүү тий чи гоё тий чи ч гэсэн гоё шүү гэхэл нэг нэг хөхүүлэн дэмжэл тэгэл маргааш нь хутлаа л да тэгэл шалаар шалаар л нэг болно шүү тий Игчингийн одоо та хоёр чинь гээд нэг талаар ахトゥ байгаад байна. Нөгөө талаар бол бас гоё нөхрөл яваад ах шиг байна тий. Тий. Маш сайн нөхрөл явж байгаа. Тэгээд маш сайн гоё юм хамтрал бас явж байгаа. Аа. Тэгвэл одоо юу гэдэг юм манай ингч ах чинь болохоор өөр компани захирал гэдэг мэст тий. Аа, продюсерийн талын юмнуудыг хөөцөлдөж бүх юм олно. Аа, одоо гэрээ хийх санхүүгийн юмнуудыг бүгдийг сайхан бацна. Тэгээд манай би бол ингч ах гэж бодсон ш нэг юм. Нэг юм 20 хөлтэй 10 гартаа нэг тийм 5 толготой юм шиг ажилладаг хөхгүй. Аа. Одоо ийм айгүй амар шүү дээ. Одоо би одоо юу гэдгийг ингээл бас найруулагчийн яг зургийн авалтын талбаар бас найруулагчийн амбицийг бас хөөж тодорхой хэмжээгээр тий. Энд заавал тийм байх хэрэгтэй нэг бол тэрийн заавал орж ирдэг. Ингээл ямар нэгэн над ачаал өгөхгүйгээр бүх юмыг ингээд ингээд цогцоолоод ингээд заа болсноо гэж асуу. Яг надаас асуух. За яг болсноо даа гэсэн болсон. За болсон гэв. Яг юм ажлыг тийм чийсний хийдэг. Тийм учраас ингээд батарей хамтрал айгүй юм зүг юм шиг надаас Одоо шинэ дүүний үгдгийн зохиолоо биччихнэ, найруулга руу орчин, тий? Зураг авалт ингээл нөгөө бага ингээл бус нөгөө туслан гүйцэтгэх компаниудаа бүгднтэй нь холбогдно, жүжигч ахагч дүүнтэй бүгднтэй нь холбогдно, нүүн хөлсөө тохирн дэшээ доошо, тий? Юм уу бүх юм маа тохирн. Өнөөдрийг гол жинэ бүх цаадлын асуудлыг бүгд нь одоо нөгөө объект маа объект зургийн дараа ажил мэл юудын бүх юм ингээл зохицуулсан байдаг. Тэгмүүт өөрөө орж ирж үжилчин, хоёр талаас орж ирж үжилчин. Ямар ч асуудал байхгүй нэг юм зөв хамтрал юм шиг санагддаг. Аа гоё байна тий. Тэгвэл одоо нэг нэг айгуу тийм одоо ажлын талбар дээр яг юм хүндлэн одоо шинүүд тооцоо мөнгөний асуудал бол би дүүн бол юусоо орохгүй шүү дээ. Тэгээд тэнгуут ихтэй яг тайлангаа бол манайхгүй яг 50 за IP клиз ингэж үтсэн байх шүү. Энийг тэрлөөгөө өгчээ. Энийг ингэж хуваах боломжтой байна. Энийг нөгөө хөдөө ингэж цалин тавих боломжтой байх шүү. Гэхүүгээл ингээл тэгээ за тэгёө тэгээл ингээл. Хоёр ядын компанигийн хувьлаа явуулдаг юм уу? Тэгээ ер нь бол одоо нэг одоо манайх чинь болохоор яг үндсэн тавуулаа л хэвгүй. Аха. Манай ингэж ахвтай өрөө тэгээ манай ингээи хоёр залуу байгаа.
Тэгээ энэ жил бас зориг гарган анх удаа юм хүний ирээдүг шийдээд шүү дээ бас тэ. Хүн ажил давж үзлээ. За манай доороо жүжигчнэр ор гэд тэ. Тэгээд ахнар нь цалин ийм шүү хүүрээ явуулгачаа ойлгож гин үү. Тэгээ энэ үед яг ингэдэг өгнөө. Данс бол ингэ шилэн явнаа. Гайхаадах юм байхгүй. Үнэнээ л хэлнэ тэ. Тэгээ нэг тийм байдалтай очираас яаж нэг чуулаагаад юм яаж нэг гог зүгээр нөгөө гэдэл миний барьхаар нэг кондишнер ер нь барьчих хэвээр байна. Энийг түрүүлж уух хэвээр байсан юм шиг байна. Зүгээр ээ зөвхөн. Аа түрүү. Энд түрүүлж уух хэвээр гэдэг бас нэг хаа нэг ичгт бас үнтэй те. Гэдэг төлөө нэг нь баг 10 мар 7. Тийм тийм баха. Тэгээ явчих нөгөө хойлох ч явахдаа ойлгомжтой нөгөө нэг за хоёр гайгүй хайшиг гарах юм бол хувиа яг хойлоо хувааж авъя. Аха. Жиний өтер нэг нэг тэндэр нэг заваадах юм байдаг байхгүй. А одоо юу гэдэг 20 сая төгрөг байх юм бол 10 саяар нэхэх гээд байна шүү дээ. Аа. А тэнгуутаа нөгөө тавилаад явчихсан юм байна тийм. Тийм тавилаад. А тэнгуутаа нөгөө хэддээ бас тийм. За ингээд юу гэдэг нэг сая саяг өгч чи. Тэнгуут за опшн төрөөс тийм болсон байх шүү. Энийг ингээд өгч чи. А тэнгуут татвар чинь татвар матвар гэдэг. Татвар нөт мөт чи ямар амар алд юм бэ? Тийм шүү дээ. Тэрнээс тэ нэг хүүрээ тараалах чи гэдэг одоо манайх бол. Тэнгуут одоо нөгөө продюсераас мөнгө авч байгаа юм. Тэгээд продюсертэй ашиг хаан 50% өгч байгаа. Тэгээд ячигаар манайх ч өөрөө компани байгаа гэдэг. Татвараа төлөө нөгөө нэг ингээд ирж байгаа юм. Тэгээд дээрэс нь нөгөө кинонууд чи уулгаагаар аваачаал апир болж байгаа. Тавьчих юм. Тэгээд нөгөөдтэй хөөцөлдөө нэг захин гэмдэртэй тэсэх тасаг гал очих юм. Бас нэг асууж хасан. Шүүмжлэлт хэр бодтой ханддаг вэ? Одоо та хэдэг бол Ос сайхан өчтөр уржиг дээрс дааллаа штэ. За мид бол одоо үзэж байгаа бах л гэж би одоо бодож байна. Камил ороод ирчих байхаа. Тэг тэг. Энэ ийм манай Марда гэдэг кино хийсэн байхгүй юу? Хоёр дүн тий. Сайн хаар гэсэн. Тэнгүү тэр болохоор яасан бэхэр 2020 оны намар бид нэр хэлгүүж юм гэдэг киногоо 8 сар 28-нд нээгээд а 100 нь би Мардагийнхаа цохиолыг бичиж дуусгаад хамгийн хурлаар оруулна штэ. За ийм цохиол биччихлээ. За Мардагийн бод бүхэр манайсаа дийлэхгүй юм байна. Аа тий хизээш дийлэхгүй тэр одоо бид нар те би бүр наадхан чинь бүр өстэй амар азарч гисэн тэгээ таа хийчихсэн шүү дээ. А бас сонирхож гисэн үү? Би бүр амар сонирхож гисэн. Тий тэгээд оо та тэгэл дахиад өөр үйлдвэр нь ямар ч асуудал байхгүй шүү дээ. Би бол өөрөө тэгж очино. Тэнгууд 20 оны намар хэлгүүж юм 8 сар 28-нд чи бид нар орон нутгийнхаа баргаад маргаад одоо дуусгачаад тэгээ нөгөө дэрмийн цагийгээр зураг хамгийн ахвалсан шүү дээ. Тий. Нэм цагийг ахвалал зураач нь манай оргил одоо сүүлүүд бол оргил бол зураач хийт болж штэ. Ая эмхтэй эмхтэйд яваал аим том том байл. Павильон барьчмаар л те. Тэгээ оргилтойгоо тохирцоо ингээл. Тэгээ ийм ингээл ингээл баг бүрдэж байгаа. Тэгээ бүрдээд бид нэр 11 сарын 2 билүү 20 оны шүү. 20 оны 11 сарын 2 билүү 3 авцаа зураг авалт эхлүүлгий. Одоо энэ Сапрогийн ажилтны нөгөө 40-р зөвлөг гээд бооны юу штэ. Тэн дээр ингээд юу зураг авалт эхлүүлээд нэг бооны хэсгээ ингээд зураг авалт эхлүүл дуусчаад тэгээд ерөөсө 20% нь л гадаа зураг авалт таахгүй. Бусад дандаа павильонд уурхаа дотор. Уурхаа дотор шийдэгдэх хэрэгтэй байсан. Тэгвэл бид нэр тодорхой хэмжээний нөгөө уурхаагаа хайсан. Монгол орон дээр хайсан. Тэгвэл хизээч та бид нарыг үйл ажил доктортой үйл ажиллагаа явуулж байгаа уурхаа нар хизээч бид нарыг ороод уурга зурга аваа. Энийг яа тийм байхгүй юм бэлээ. Тийм хайр байхгүй юм бэлээ. Тийм хайр байсан ч одоо өдрийнх нь юу вэ? Хэдэн сая доллар гин үү? Тэр мөнгөө төлөөд хөрөөслөөд аваа гэдэг ингээ байж димэн. Уурхаа нууд чинь. А тэгвэл ашиглахдаггүй лацтай тайц уурхаанууд байна. Одоо энэ хинтийн бор өндөр ингээд байна. Аюултай гэхтээ. Тэнгуут хизээш тэрлүү оруулахгүй юм байна. Аюултай. Тэнгуут бид нар яах юм бэ? Хүсүүсгээ павильон барих шаардлагатай болчих жоо. Павильон барихад мэдээж маш их хэмжээний одоо зардал гарна. Зардал гарна. Нэгдүгээр зардал гарна. Хоёрдугаар хүн хүч хөдөлмөр шаардагдана. Энэ хил амны талаар яриад байгаа шүү. Сайн нэг гоостны талаар орчлыг би тавьж байгаа. Тэнгуут бид нар яасан байнгут ингээд зураг авалтад дуусчаад Төв аймгийн юу руу сэрэглэн сум руу явчихсан. За одоо сумын төвийнхөө одоо нэг баян дун сум бол тээ бид нэр дорнод руу тэр 45 хүнийг аваад нөгөө цэрэг цагдаа бууцус аваа явж чадахгүй шүү дээ. Тий. Тийм учраас бид нэр сэрэглэн сумыг засч янзлаад тэнд дээр нэг жижигхэн байшин юм шиг ингээд янзлаад тээ офши доромороо өгд юм уу? Карандраас авах юм уу? Өвтөх ингээд нэг нэг болгоод за ингээд энийг баян дун сум болгоо сумынхаа зураг авалт хийгээ бид нэр 40-50 хүн ингээд 7-8 машинтай ингээ портер мортертэй. Тэгээ нөгөө цэргийн ангиасаа нөгөө 53-ын тэндээс нөгөө 69 програм морганы зургийн дарганы шин талтаа суглуулод олоод ирсэн. Шүн унтаад өглөө нусаад ирсэн чинь корон ахчихгүй. Аа. Нөгөө хар нүдэн. Аа. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардахтай нүүр тулдаг. Эрүүл байж,
Эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ хамт олонхоо үдэгч төмнийхөө үүдээс хариуцлах гэж би ойлгодог. Уух юм нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлие. Хот хаалаа буцаад ороорой гэж зураг авч чадаагүй байхгүй. Аа. Мардаш нь тэгээд ихээ цогсцсэн. Тэнгүүт бид нар ч наашаа тахкод орж ирнэ үстэ. За бид нар өсө өчгөр гараад ингээ өнөөдөр ингээ орж ирнэ. Пост өнгөрж орж ирээд. Тэгээд пик групп амарч 11 сард амарч байгаа юм. За. Та өөрөө бас уран бүтээлч үнийг бас ойлгох. Тэнгүүт нэг юм цаан сарын өмнөлүүдэд нэг тавьсан. 2-3 сар ингээ нам хоржогоод тавьсан. Тэнгүүт нөгөө эхлээд стендэ орчин жүжигчдэн сахал нуургаад заримнийх нь амьдрал дээшлээ доошлоод болий те. Гэхдээ тийм ярьж байгаа юм чи яах юм бэ? За. Тэнгүүт нөгөө продюсераас баахан мөнгө авсан хоёр улгач нь ингэч битэр чинь тэгэл ингээл унна нэстэй. Тэгмээ тэр групп дээр яасан бэхээр кино урлагийн дээд сургуулийн манай хилгүүч юм гээд түүхэн кинонд хөвсгөл аймаг руу явсан одоо гоцын оюутан дүүнэр дандаа залуучууд одоо тэр 10 хүдэн залуу байдгийн тэр 10 хүдэн залуугийн л нэг бах та миний дүү ах нь одоо чамд хэлгийн пост чи одоо дүүг миний дүү үзэж байгаа бол тэг чи өөрөө мэдж байгаа миний дүү чи өөрөө мэдж байгаа би одоо тэгэд дахиад 3 сар жил нөгөө нэг гадаа павильон бариад барьж исэн бохгүй. Бид намар нь барьсан байсан нөгөө нэг тийш нөгөө сэрлэн сумруу явж байхад тэр юуны нисэх хүчний цэргийн анги дээр очиж нөгөө нэг юм ангарын үүдэг түшиглээд сорнлого ордог павильон ингээд барьсан. Тэнгуут хаагдсан гут 2-3 сарын дараа нөгөө 20 хэдэн саяар барьсан нөгөө павильон ч байхгүй. Цэлхэнд гадаа байчих юм чинь. Дахиад 3 сар бид нэр очиод дахиад яг нөгөөдгөө барьж байгаа юм. Зураач өргөл. Тэгмэд манай багийнхаа айгуу тууштай явсан байхгүй. Нөгөө дүүнэр одоо нөгөө коуч нөгөө дүүнэр чинь бүгд тэнд явж ирсэн. Тэгээд дахиад барьж ирсэн чинь таарчдаг хөөх. Буцаад. Дахиад 5 сар өнгөрөөгөө дахиад нэг тавьсан яа. Одоо мэдж байгаа юмс л яг минийхаар л болсон. Хоёр удаа нэг тавиад хоёр удаа хөвцөн шít. Тэгээд буцаад очих гоо дахиад нэг павильон бас байхгүй болчихж байгаа. Гадна талын павильон. Тэнгүүд гадна талын павильоноо эхэлж авчаад тэрнийхээ нөгөө нэг материалуудыг ашиглаж дотор талынхаа павильоныг барих бас энэ зардал хэмнэх гээд байна шít. Бас тэ. Барих тийм ажил. Тэнгүүд тэнд тогтмол нэг за нэг 14-5 зураачийн багаас нэг 4-5 залуучуу. За куцаас нэг 12-3 оюутан. Тэгээ дээр нь би тогтмол тэрэндээ барилцаад би өөр байж төгөхгүй. За үгүй зураачтайгаар ингээ эндээс нэг зураг авал ингээ цэг рүүгээ банк залгаал. Хөөш энэ дэр нь юм гэрэл тавил яг уу энэ дэр нь ингэж нэр төргээл ерөөс банкын л яг тэнд ингээ байж төгөхгүй. За тэнгуут тодорхой хэмжээний нөгөө зураг авалтан дээр явж байгаа юм. Тэгээ хавар нөгөө дахиад 50 гууд дахиад зураг авалтаа хийх гэхэд гадна талын павильон дахиад барьлаа. Тэнгуут нөгөө ингээл хөөсөн цөөр барьж явах тэнгуут нөгөө юу чи налахын тэр цаатын нөгөө гордокын талч амар шуурна. Павильон ингээ нүдэн дээрээ алдлаа ингээ. Тэгээ би анх удаа хөөсөн цэрийн араас би өөлж үтсэн. Ингээд хийсэж байгаа хөөсөн цэрийн араас. Нэг хөөсөн цэрийн 20,000 төгрөг гал манай жиний чинь ингээд чинь ярилдаг шүү дээ. Маятын дүүр авчаал. Тэгээ нөгөө чинь гадантаас нөгөө оруулах чинь шүршээл цемент болгоол л дээ. Цементлээл ингээд тэнгуут пүм пүм гэл ингээд тэр чинь талаар ингээд шуурнгуут ингээд. Тэгээ ингээд тэгээ яалч нөгөө 10 хүд нөгөө зураач нөгөө 5 залуу нөгөө куцсын оюутан дүүнэр чинь бүгд ингээд байж. Ингээд шуураал нэгүүт л ингээд нөгөө тийм нэгт нэг шуурал ингээд ингээд авчиж байгаа юм шиг. Тэгээ нөгөө нэг юм гарказаар нөгөөтөө зангидаал. Тэнгүүт ингээд тэн ойлоо чинээ байгаа хөөс. Тэгээ би нэг видео олтод. Дүүнэр га заарх гарах. Өнгөрлөө хөөрлөө гарч ирэл. Тэгээ чинээ рүү зараад ийм асуудал боллоо гэхэл дахиад нөгөө балууны өөрөөр гадна талын зураг авалт хийх юм бол маш олон одоо юу гэдэг нөгөө мас байсан. Тэгвэл маш олон хүм танихгүй хүмүүс ирж байгаа. Би тэнд бүгдийг таних албаагүй шүү. 200-300 хүмүүс ирж байгаа байхгүй юу? Галах. Тэнгүүт л одоо юу гэдэг нөгөө кино группт байсан хүмүүс чинь сэтгэлээрээ 5 найзгаа ажлынхаа чөлөө мэдхгүй тэр найзгаа. Тэнгүүт тэр болгоны бүх хүмүүсийг би мэдхгүй. Яг нарийн мэдхгүй. Тэнгүүт тэр хүмүүстэй шингээр бүгдээрээ ингээл тулж нарийн тулж ажиллах уу яг маш их хөвцөг хүмүүсүүлээ. За ансамблаараа ингээрээ гэл тэнд ингээл нэг тиймэрхүүл юм явьж байгаа юм чинь. Тэгэл дууссан. Тэнгүүт нөгөөдгөө бариа доторлогийн павильонд оронгууд үнэхээр манай зөвхөрсөн бохгүй юу? Тэр уушиг өгдөг гэдэг айгүй буруу юм биччихээд байгаа маа миний дөө. Тэр ууш тэнгууд яалч хүн юм 2 хоног бол гид дотроор хоол хийж бид нэ павильоноо барьсан. Гид дотроор монголчууд хоол хийгээл идэл байсан та. Гид дотор уушиг бууз ингэж гистэ шүлэн ингэж идэл байсан те. Яалч хүн нэг юм голууц махаа бодвол хямтгал та.
Тэнгуут одоо энэ боксын гавэ тамирчин энэ хоккейг отхон даллагаа. Тэгээ манай одоо жүчнээ гэдэг өгсөн жүрмээ гэдэг бас нэг бизнес залуу. Тэнгуут нэг маниус нь яг ингээ нэг юм хүмүүсээ цутрах гад хэллээ шүү найздаа. Ингээ яг ингээд хэллээ гэнэ бол нөгөөдөл чинь гулууц гулууц ингээл мах тэ авчраал. Тэр зэрэг яг дэш нь тоогоч хэснэл буулгаал ингээл эхэлсэн бохон ингээл буцаал ингээл айтаахан болсон бохон. Доторлогийн павильоныг барьж явах үед. Тэгээл ингээл ажилласан. Тэнгуут одоо юу гэдгийг нөгөө дүүнэрийн га тодорхой хэмжээнд тухай битэр цалинжуул чадаагүй үнэхээр чадаагүй. А тэгвэл нөгөө дүүнэрийн га мардаага гарангуут орон утгаар аваад яв. Тэгээд тэндээсээ салинга авахгүйсэн. А тэндээс авсан хүүхдүүд байгаа. Хамгийн дээд нь 5 сая төгрөнгө зээл авсан билээ. Хамгийн доод нь 1 сая төгрөнгө зээл авсан билээ. Би бас ингээл ярьж байлаа цалин байлын ингээл нөгөө тооцоорч би ороо гэж нөгөө жинэр бол уурлаа шүү дээ. Тэгээд за яагаад ингээд нэг юм пост ингээд байгаа юм байна гэдэг юм яг л тэгэл юм бол. Гэхдээ ингэсэн даавал чи өөрөө мэдчихэж байгаа шүү дээ. Би мэдчихэж байгаа юм яах юм. А тэнгуү тэр уушгатай шүлгээр нэг тэр бас амар явсан. Нохоод яахгүй махгүй гэж над руу ингээд одоо юм танихгүй хүмүүс аягүй ингээд нэг юм чат ирнэ. Тэнгуү карма гэж байдаг шүү. Улгаач минь гуйлахч минь ингээл ингээл юм ирээлээ л да тэнэг пост явуулсан араас. Тэнгүү тэр тэн дараа нөгөө нэг хориглуудад өгөх идэхгүй нэг хоол явсан бохгүй яг л уушгаар хийсэн ч юм уу. Идэж болохгүй нөгөө хориглууд нөгөө зураг авалтантай нөгөө нэг юм ашиглаад хориглуудад нэг юм заваа нэг юм зутан юм явсан бохгүй. Тэрнээс аягүй бол маасанд ирд сууж байгаа байгуул идэцэн хүүхд бичсэн юм уу мэд би одоо тэр нэрс ойлгохгүй. Ямар ч юм ойрхон л нэг хүүхд байгаа эсвэл хата гаргасан уу эсвэл хин нэг захаалгатай мэдүү тиймээс нь үнэхээр мэд одоо үнэхээр тийм асуудалтай бол ямар ахнырхаа фэйсбүүк аяа мэдгүй шахнырхаа ажлыг мэдгүй шууд хуржигээд уулзчаарай. Үнэхээр гомдтой бол тэр цагдаа магдаатай өргөл мөрөдөөгөө ингээд яагаад. Тэгээ бид үнэн юмуд бас байгаа байгаа. Тэгэл бид нар ч бас хууцгийн дүүнэрийг бас өөртөө бас нэг юм эмчлэх татвартай ч юм уу нэг юм тэрэндээ ингээд амтагдаа тэргээр уран бүтээлээр ингээд хөглөгдөөд ингээд яваа сурцсан болохоор бас дүүнэрээ бас бацх үедээ бацна. Иргэдлэх үедээ иргэдлэн. Энэ бол ерөөсөө нуух юм байхгүй. А иргэдлэхдээ тэгэж авичаал нүүр нүдгүй зодол хийж шүү дээ. Тэхгүй шүү дээ. Бацаал те. Ганц юм яаж маагаал тэр хөрхөн жижигэн шовлж моглол. Тэгэл тэрийг гой хөрхөн цайруулаад ингээл дуусгаал манай тоонд нэг тийм байдаг шүү дээ галах. Тэгэл өнгөсөн юм дээр л авчихсан сенсацлал. Тэнгүүт ганц ингээл нэг юм одоо нэг юм хурамч аккаунт фейк аккаунт гэж ярьдаг юм шүү дээ. Бас хилэндээ муу бас жоохон боловсралгүй талтай хилмил тал компьютер модер тал руу. Тэнгүүт л одоо юу гэдэг юм нэг фейк аккаунтаас ингээл тэр кино шинжлэх групп таавар мэдэн шүү дээ. Тэн дээр мариус ингээл шинэ кино хийгээл шинэ постро тавиал трейлер тавиал манайхаа шеэрлээд өгөөрэ гэхэл ганц хоёр лайк авал явдггүй үстэй. Тэнгүүт зөвхөн нэг фейк аккаунтаас нэг тим ингээл юу бичиг үтэл ямар амар хүмүүс ивэл ямар амар юм одоо юу юм дайралтууд орж ирэл те ингээл яад ямар амар юм бэ. Тэнгүүт яг тэндээс би нэг зүв талын би нэг дүүн олж харах хичээсэн. Айгүй ингээл тайвшраа нэг гэр ихэ нойл сууж байгаа тайвшраа. Тэнгүүт биднийг ингээд муулаад ингээд өлгөөд авах хүмүүс ямар олон байгаа юм бэ? Тэгэхээр даваазуула ингэчэн одоораа батшгээ баба би гүүч чатраа битсэн байхгүй. Өлгөж аваад эний чинь сэвэд харлуулах хүмүүс маш олон байна. Тэгэхээр бид нэр юм хийгээд байна гэсэн. Хүмүүст хүрээд байсан юм байна гэж ойлгоорой. 50 байна нэ учир олдно. Нэг л одоо тэнд ажиллаж байгаа 10 хэдэн дүүнрийн л нэг байгаа да. Одоо хэрэв юм. Тэгээ яг одоо зөвхөн даваазуула жишээ нь юм штэ. Тайдд ч бас ингэ жишээ нь те. Кино бүтээж ах тэр үйлдвэрлэлийн явцад тийм их хүнд зүйлийг даван туулсан тиймээ тэр ингээд зардлаас ахуулаад тэгэл ингээд салхи шуурга давгчгүй тэгээд дээрээс нь короно хамлаа ицсэн шүү дээ. Тийм тэр зүйлийг ингээд зүйл байгаа. А тэгтээ тэр зүйлийг огт мэдхгүй бас тэнд очсон хүн байгаа. Бага огт мэдхгүй тий. Тэгэхээр таадын өнцгөөс харах нэг ондоо тэр одоо пост бичиж байгаа хүүхдийн өнцгөөс харах бас нэг ондоо. Тийм тийм болохоор зүгээр уучлаарай л хэчихгүй. Тийм үгүй. Хамгийн аамир нь заа юу? Хамгийн аамир нь тэр урлагийн сургуулийн хүүхд байдаг байхгүй. Өөрөө манай кино урлагийн дээр сургуулийн бичсэн хүүхд нь тийм дүү эргэтэй хүүхд байгаад байгаа юм аа. Аа зөв. Тийм хүүхд байгаад байгаа юм аа. Мэдүү тэгээд шууд ирээд уулзчаарэ асуудал байвал ахнаар нь уучлалт гуйгаад үнхээр мэдүү гомд. Тийм буруу байвал уучлалт учраа олоод болоо шүү дээ мэдүү. Заавал ингээл нэг ахнараа харлуул сэтгэл санаа чинь тайван болж ингэж кафрик гадаг бол мэдүү хэрэггүй ахо мэдүү ирээдүйд чи өөрөө продакшн байгуулад өөрөө юм хийгээд ах ихч дүү найс нөхдөөсөө тусламж гуйгаад ингээд явнаа. Тэр үед бас мэдүү бас ойлгох бах хэрвээ урлагийн замыг сонгохгүй ингээд явах бол мэдүү тэрийг ойлгохгүй ингээд өмөрөх бах. Тэнгуут хамгийн гол нь урлагийнхаас бас ингээд сэтгэлтэй нэг юм бас хүмүүс бас маш нэрдэг хөхгүй. Тэнгуут тэр араа би марта дээр нэг аюултай мэрэнгууд 72 цаг зураг авсан байлээ. Нэг ч унтаагүй. Тэнгүүд урлагийн биш масны хүмүүс байгаа хөөхгүй. Өдөр шөнөгүй нэг харанхуй павильон. Энийг ингээл авалт дуусгахгүй л өөрөөсөө тэр павильоныг авалт дуусгахгүй. Яг тэр мас байгаа тэр л авалт дуусгахгүй л болохгүй хаа. Одоо нэг бослогны хэсэг л авалт дуусгахгүй л болохгүй. Тэнгүүд надад чи би сонсчихсан. Цэгийг сонсчихсан. Цэгийг сонсчихсан. Тийм. 72 цаг ингээд
Ингээд гараад ирсэн чинь тэр хүмүүс нэг ч хүн гоншоо голд нь нэг нөхөр п дуусч гинөө гэсэн багхгүй. Тэнгүүт нөгөө нэг юм нөгөө маас нөгөө шоронгийн хоригдлууч нэг жижиг жижиг юм нөгөө хоригдлууч 10 10 баар ингээд 10 баар юм 100 баар хүмүүс уудсан. Артлын баг ингээд 2 30 хүн ажиллаад идэхтэй. Тэгэл үзээл байгаа ингээд цохол өгөөл асан даруулчих болсон. За болсон гэл хүмүүсээ ядрахгүй дайлуулах яахгүй. Тэнгүүт голоор нэг юм хоол моол ингээд юмнууд орж ирэн хүмүүсээ яарна. За болж гинөө гэл унтахгүй шүү гэл тэнгүүт яалч хүн ингээд зург авч гэлээд бохоо. Тэгэл дууны нэрч. Гүү наа чи юу хүн өрхрээд болоо гэл. Өө сэрэгэрэ. Өөрсдийн шорон дого хүмүүсээ сэрэгэрэ гэл тэг ингээл. Гэл хүссүүс өгөл бүгд ингэж ихлээс сүүл рүүгээ. Тэгээд нөгөө палеонтер нөгөө уучраа мэдхгүй тамилах завгүй одоо гарч одоо нөгөө тийм бис морих завгүй ингээд үзсэн чи тэр дунд ганцхан л хурд дуулцсан байхгүй. Тэр 100 дундаас. Тэр чинь 70 80 тэр бүх хүмүүстээ би бүгд нь яг одоо нэрэ энийг дамжин. Үнэхээр чин сэтгэлээсээ баярлаа гэж. 2 3 хоногт ингээд нэг ч унтаагүй зураг авахтанд орчих. Тэгвэл нэг нөхөр п дуусч гинөө гэдгсэн байхгүй. Тэгсэн чи юунд нөгөө одоо тэр нь болохоо манай одоо бабагийн манай бардаг шивжсэн бабагийн найз нь найзгаа дагуулад ирсэн байсан юм билээ. Тэгээ би нөгөө төгс өгч очоод зам нүгш ядарч өрн нүгш зур ганцаар гарч явах юм. Чамаг ингээд п гэдэг хэлчих юм бол бус нь бүгд п гэдэг ингээд яач шүү. Найз нь тэгэж очиж байна. Одоо дууслаа юм гэж гисэн чи. Яах та нар юм фрейм хэрэгжил сонгодгийг. За дуусч юм хурдан дуусгараа гэж. Тэгээ дуусгасан тэр залуу. Тэр залууч бас баярлаа тий. За би ер нь шүү дээ. Ер нь бол шууд угаасаа мэдчихсэн ба. За ер нь 3 хондгоны ардаас бол би үзэгч болоо даваазвал ярих байх та гэсэн яг л байшгүй ер нь. Дүүн нас жоохон тийм жоохон юм яриалаг талдаа шүү дээ. Би тийм. Айгүй тийм яриалаг тэгээ нэг юм бас хамаагүй. Гэтэ яач бол хамаагүй бас нэг зүйлээр ороод би нэг бас нэг яг хэл хараал яг хэлсэн байлээ. Өөрөө контролгүй тэр их дүү та бас ингээд дүүд гэж хэлчихдэг үстэй тийм. Тэгчихгүй лээ цаашаа. Хаашаа одлогсон шүү дээ. За авч. За. Энэ ихтэй бас айгүй тийм нөлөөлж шүү тий. Ийм сэтгэл хөдлөл ярамаар энэ дэр. Тий ууз. Яалчгүй л ууз нөлөөлдөг л дээ тий. Гэхдээ чи юу вэ? Хоёр ч баг цэлэгнээд яачлаа шүү бас. Айгүй тийм сэтгэл хөдлөлийг айгүй тийм нюанстай болгож шүү. Энэ юу нэг тэгтгэл дээ. Угасаа тэгтгэл дээ. Тэгтгэл дээ. Ирчүүд бол мэднэ мэднэ. Юу нэрч ихгүй юм чихгүй юм гэж бүгд мэджил байгаа байлгүй тий. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжуулах шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, хэрч хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үүднээс хариуцлага гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлие. А бусдаар үзэгчдийн шүүмжлэл бас их Эдик продакшн дээр ч гэсэн яг чи түрүү хэлж байгаа яг үнэ. Одоо өөрөөр хэлэх юм бол одоо манай монголчууд чинь бол Монгол эх орон уламжлал соёл тий энэ зүйл дээр айгүй гоё ингэж бадарч чаддаг төвлөрч чаддаг арт хүмүүс шүү дээ. Тий үгүй тий. Тэгин гот одоо жишээ нь таид чинь бас их зарим нэг үзэгчд одоо би ч гэсэн сонсч л байсан одоо фантастикийн 2 дугаар хөвлөрч гинүү тийм ээ. Йо фантастик ингээд нэг их оронч нэг кино хийн гот залгуулаад заавал нэг бэ хөлбэрийн нэгэр хийдэгч гинүү тийм ээ ингэдэг энэ дэр үнэг эмзэлдэггүй юу ер нь үгүй надад амар гоё идэг гоё идэг гэж үгээр гоё идэг фантастик бардагш юм бол одоо Монголд бол алж штэ хаа дүн энэ үгт таач гэсэн мэт гэж боддог хаа үнэхээр л арсыг хуулж штэ тийм продакшнтэй одоо манайхыг бас энэ харьцуулж чичээр нэхэр би дотроо ингээд бас нууцхан цаанаа ингээд баярладаг энэ үгээр хаа тийм продакшнтэй ингээд харьцуулах хэмжээний болж шүү. Гэхдээ нөгөө нэг 100-ийн ард яриач бас тэнд дээр өрнө шүү дээ. Бас болж шүү. Нөгөө цэжээ балбах мөч төр. Тийм нэг тийм торгон яг тэр нэг өмнөх юм дээр нэг тэрийг хэлээд нэг балбаад ч юм уу тийм нэг юм явна шүү дээ тийм. Тэгмэд одоо бүгдээрээ бүр илүү хичээх хэрэгтэй байна. Бүрэн хэрэгтэй байна гэдэг ч юм бас юм орно шүү дээ. Гэтэ одоо ерөнхийдөө харьцуулж яаж хүмүүс манай хоёрыг харьцуулаад яах вэ? Фантастик продакшнтэй одоо очиж чинь манай эдик продакшн харьцуулаад яах вэ? Болоогүй.
болоогүй. Хэрвээ би харьцуулах хэмжээний юм хэлэх юм хийгээд тийм хэмжээний амбицтай болох юм бол би өөрөө хэлнэ. За би бол одоо болсон, харин харьцуулагдий хэмжээнд би бол болно. Өөрөө хэлнэ гэж боддог хөхгүй. Тэгэхээр бас болох гэдэг бас цаа зориг нь. Тий, харин тий. Амгац. Тий, тий, тий. Тэгвэл бас ингээд юм харьцуулаад ч юм уу ингээд нэг ярингууд сайлсан ч вэ, муулсан ч вэ, доромжилсан ч вэ би ингээд дотроос цаана уусан бас баярлагдав. Энийг одоо юу гэнэх вэ? Ямар ч зүйл болсон даваа зүйлийг ингээд ажиглахаар яг тэр ажил дээр айгүй сайн төвлөрч яг тэр нэг одоо цаг дээр амар сайн ингээд чагтар чаддаг юм шиг над харагдаад байдаг байхгүй. Одоо сая сүүл жишээ нь гэхэд одоо манай тадагч гамбагийн оршуулган дээр бодвол жишээ ингээд ялж байхгүй ингээд ахыгаа ингээд тий салхаас хийж яхад ингээд авсын ингээд мөрлөөл ингээд явж илаа шүү дээ. Тэгэл би тэр нэг салхаас игээд гарч явахтаа хүртэл чамаа ингээд ажиглаж исэн байхгүй. Даа цул ингээл бүх юм дээр ингээд яг нэг тухайн цаг мөчтэй ингээд аюу юм чармаалттай байж чаддаг. Тэгэн ингээд жижиг сажиг гэлтгүй бүх юм дээр ингээд аюу юм чармаалттай байж чаддаг. Энэ яг юу хизээ суусан чанар вэ? Би араа ер нь бол дүүн нь бол юм ямарваа нэг юм гоё юм сэтгэл дэвсэх дуртай ч юм уу багаас суусан бас хүмүүжилч байсан байж бас байж магадгүй. Аха. Гэж ховдод дүүн бас бодоод байгаа. Аа. Дүнгүүт одоо юу гэдгийг нь урлаг, соёл, найз, нөхөд, энэ гэр бүл, за одоо ингээ юу гэдгийг нь багасаа туулж өнгөрүүлсэн миний амьдрал гэдэг ч юм уу те. Бүх юм энэ дээр бас давхар би нөлөөлдөг гэж би өөрөө бас боддог. Тийм учраас би хин нэгнийг одоо нэгдүгээр гомдомооргүй байдаг. Ямар нэгэн одоо том жижигхүү бүх ажилд одоо юм сэтгэлээрээ гоё ингээ нэг юм илүү дэвсээд орохыг ингээ өөрийн мэдлүү тэгэл орсон юм юм байдаг. Өөрийн мэдлэгүүл одоо тэгэл ингээл ингүүж ингчүүл одоо тэ галаахад танд ашигтай юм шүү. Юу ингчүүл би галаахад тус болчих юм шиг байна да гэдэг үгнээс юу нэг одоо ямар нэг юм хандаад сурцсан юм шиг байгаа юм. Тэр чанар чи айгүй мундаг чанар байхгүй. Одоо жишээ нь тийм биз дээ. Ингээд зарим хүмүүс бол тийм биз дээ. Тухайн тэр нэг ажлыг за ингээд газ дуусгах чи гэдэг нэг тийм юу та хандлага харагдаад байдаг шүү дээ. Тэгэхдээ чамд ерөөсөө тийм хандлага харагддаггүй байхгүй. Тэр нь бол яг хэрвээ одоо юу яг одоо таны саний хэлсэн дээр жоохон тоглолтыг цаашаа явуу гэх юм бол юу гэдэг тэр хүн тэр ажил дургуул байгаа байхгүй. Дургуу ухраас хурдан дуусгах гэдэг юм. Өөрт нь сонирхолгүй өөрт нь кайф их ухраас ч юм уу. Одоогоор ярих юм бол өөрт нь ашиггүй ухраас ч юм уу. Бас хурдан дуусгах гэдэг тэрэндээ дургуу байж магадгүй. Гэхдээ урлаг гэдэг чинь бас өөр үнэхээр гоё шүү дээ. Тэгээ галахаа та өөрөө ч гэсэн удмын урлагийн онцгор амтэн шүү дээ. Тэгээл тий. Тэгээл одоо тэгэл бодно. Би чи өөрөө бас урлаг. Би бол одоо юу гэх юм урлагаас өөр юмар амдрих юм бол би бол чадахгүй бах. Би бол ирээнээс би хаа мэдэхгүй одоо ирээний шаалтай байна. Түркэш юм хэдэн аим савчраад энэ нуулж зарах над бол тийм одоо юу амдрих тийм баг би хэрвээ тэгэж амдрих юм бол баг сэтгэлээр унаад баг за зөв нь явчих дөөч гэж бодож ич магадгүй. Тэгэхээр одоо урлагтаа л юм дуртай, урлагийнхаа хүмүүс зүрн ингээд зүрн дуртай. Энэ ажилдаа өөрөө юм дуртай болохоор танд бас тэгж ажиглагдсан байж бас магадгүй гэж бас бодчих. Надад гоё санагдсан. Яг ингээд чамаа ингээд ажиглаж яхад юм бүхэн дээр ингээд орсон ажил дээр ингээд чи сэтгэлээсээ тэг. За яахан манахаа ингээд гүйж ороод ингээд ажилдаг чинь. Тэнгүүт одоо юу гэдгийг одоо ингээд тантай ингээд яриа суугач гэсэн ч юм уу юм. Гэтэ одоо би за нэг жоохон нэг удаа таны асуултаас жоохон яах гэдэг юм магадгүй. Одоо энэ урлагийн хүндлэл гэдэг нь шүү дээ. Тий. Одоо хүндлэл юм ёс зүй одоо. Тэнгүүт одоо ингээл манаач ч өөрөө этик гэдэг бардаг шин. Тэнгүүт сайн нэг хоёр постноос ахуулаад этикгүй нэр нь хүндсэн бардаг шиг хэлж байгаа байхгүй. Тэгэхээр этик гэдэг үгийг бид нэр монголчууд мэдээд байгаа цаармаас мэдээд байна гэсэн. Гэхдээ адилхан бид нар ч бас мэдээж тодорхой хэмжээнд тэрийгэ бодож л нэрээ өгч байгаа. Энийг ч манай ингэч явах гэсэн шүү дээ. Манай ингэч гэсэн. Тэгэл юу гэх юм урлагийн хүндлэл гэдэг бол им амар гоё байхгүй миний үд амар нандин. Миний бол үнэхээр нэг энийг бол дүүнстэй яг чин сэтгэлээсээ хэлж байгаа юм. Таны нэвтрүүлэгт ороод тантай юм яриас уух. Энэ бол гадуур амар хүндлэл нэг дугаарт. За тэнгууд одоо ингээл юу гэх юм сайн ингээл биг шоу гээл ингээл манай жүжигчдээ яаж ажиллаж чинь те. Тэнгууд тэрэн дунд ороод би нэг юм дээр нь тусалчих юмсан гэж би бодоо яваад байгаа байхгүй. Яг үнэ. Тэгээ цааталтанд ингээл ингүүд л тэнгууд би тусалсан. Нат давуу тал юу гэсэн чинь нэг продакшн толгойлж байгаа нөхөр байна да тийм хэдэн туслах хүмүүс авчраа. Аа манай эдгхийг аа байна гээл тийм.
нэг эд хүүхдүүд авчраал эндээс эндээс болохгүй юм зөөлгөж мөөлгөөл тэ ингээл яах вэ наануу цанаа портер мортер цогцоолах юм хар бор юмд нь яаш тэмүүд би ингээд ёс алдаат ч юм уу одоо ингээд одоо шай групп чат хөтл байгаа шүү дээ тэрлүү ч юм уу би ингээд юм бичгээс ингээд айдаг байхгүй имээдэг байхгүй ахтай би нэг тэнд нэг зориг тавьсан байгаа одоо манай агшиг нар бүгд үзэж байгаа бол нэг зориг тавьсан байгаа найзд үзэж байгаа бол дараагийнхаа киноны би трейлерийг би тэрлүү мангар зоригтай явуул лик ахнараа агчнараа тэ дүүн одоо ингээд 5 жилийн ойгээд энэ кинонд нэлээд акцент өгж ажиллалаа. Трейлер үзээд одоо тийм ингэсэн байсан ч гоё ширлэт өөрөө. Гэх юм уу юм зөрөгтэй нэг юм чим. Дунгууд тийм ахнарын маанч дундуур орж морох тэгэх чи ёс алдах байхгүй. Аа. Урлагийн дэг алдах байхгүй да. Аа. Урлаг, спорт одоо ингээл би жудаагаар барилдаж амьдралдаа үзэг өгөөж байгаа би сөрөлдөх юм билээ арьсыг өвчнө гэж бодсон шүү дээ. Дүүн бол би өөр нь бол тэгээ яв. Тэгэл өөрөө өвчүүлсэн л байхгүй. Жодоо үндсний бүх хоёр ч ондоо юм байл яхаа. Би бүр сөрөлдөх. Би нөгөө нэг сонин гавитас суугаад. Өө би ингээд бүснээс нь бариад шахаадчих болох юм байна гэж. Өчиг бүснээс нь 3 секунд 5 секунд төрөл чим ихээ. Ямар ч асуудал байхгүй. Окей окей. Хизээч тэр жодоогоор тэр цагаан батар ахтай ингээд хичилж исэн хүмүүс надад бүснээсээ бариулдаг юм байли. Тэр ч ондоо юм байли. Тэгэл нэг минут ингээд зурлаад би өөрөө ингээд манарцсан шүү дээ ингээд. Ингээ харангууд их баг тамирхан муу аглах маглах чи ингээл шуугсан л юмнууд яваа яваа гэн. Ингээ мандраа тэгээ ингээ шарандаа ингэж байгаа тэгээд унсаа. Аа. Тий. Гэтгтэй тэг юм. Урлагийн юм жоохон хаалцсан нөгөө нэг юм тойруулаа солирч өгч нөтөө. Урлагийн дэг агцхаа хүндлэх ёс одоо тэг ингээ нэг юм нэг юм жижиг жижиглэнгээр 100% пул юм биш юм аа. Жижиглэнгийн нэг юм чин сэтгэлийн хайр заавал юм урлагт байх ёстой шүү. Гэж би бас одоо үеийнхэн болон өөрт хэлэхэд байгаа. Заавал юм тэр нэгтэй чин сэтгэлээс худлаа биш баймаар байна. Хэдий сошиал хөгжөөд дэлхийн автгаа болоод хүмүүс санаатай болоод ашигтай ажил руугаа л анхаарал хандуулдаг нийгэм болсон ч гэсэн урлаг гэдэг чинь бас те нэг юм тустай шүү. Яг үнэн хайр байгаарэ. Яг үнэн байгаарэ. Үнэндээс хайрлаарэ. Би тэнийг давхар балиар заваа нэг юм маск зөөж ингэж хайрцаарэ. Араас нь битгий утга шагаарэ гэж би хэлмээр оохоо. Яг энэ нийгмийн ингэ Атаа ингээд бид нэгээ доцор нь амьдэрж штий. Аа. Яалтч байхгүй доцор нь амьдэрж штий. Тэ. Хов хүний үүднэс, уран бүтээлч үүднэс биш шүү. За. Хов хүний үүднэс. Аа. Иргэн даваа зул. Аа. Яг энэ нийгэм маань яг ямар болосоо гэж хүсэж байна. Оо, дүүн хараа нэг тийм амар саак юм том юм юу гэсэн бодохгүй. За тийм миний угаасаа тэр нийгмийг боддог сэтгэдэг нийгмийг чиглүүлдэг улсыг хөгжүүлдэг төрлийн тэр мэдрэгшлийг сонгоогүй тийм төрлийн хүнч би биш үхгүй хаа. Аа. Тэ. Түнгө тийм жижиг юм судалгаа гэн зугаалах. За судалгаач хүн болго мэддэг. Аа. Манай улс болохоор шүү дээ тэ. 1170 гаруй газрын дорох алт чи одоо юу гэдгийг жонш цис гойл молибдийн одоо юу гэдгийг нефт гэдэг ч юм уу. Тэ ингээд 170 гаруй юм нэр төрлийн юм газар дөрөх баялагтай юм байна. Манайс. Зүгээр юм гуглил мэдээлэл цай зүгээр ингээ. Төнгөд дэлхийд газар нутгийн хэмжээ 19-т орчих. Аа. 19-т орчих. За төнгөдөө 75 сая малтай байна. Аа. 5 ушуу мал нисэн 75 сая малтай байна. Говь, ханга, шар гэсэн бүс нутгтай. Азийн чэйжинд ямар нэг юм аюул газрын өндөрлөгт цунами болон галт уул гэдэг тийм юм байхгүй байна. Тонгот урд хөрш найр тавьсан уу найр тавьсан манай улс нүүб байдгүй байдаг хойд хөрш найр тавьгүй найр тавьдаг хоёр том баян улсын гол амьдарч 3 сая хүнтэй тийм ээ тонгот ийм их баялагтай тонгот нэг хүнд одоо ногдох газар нутгийн хэмжээгээрээ Монголд дэлхийд номер 1 байна тонгот одоо Монголд одоо жижигхэн метр квадрат байрахгүй ч насаараа одоо яаж юм гэдэг шиг одоо төв суурин газар одоо амьдралыг цогцлоо гэсэн зорилготой залуучууд хүмүүс байгаа тохиолдолд яаж ингэдэг шиг. Тэгмээ ингээд бодонгууд одоо би сая дэлхийн аруулсан та ангилаар та яг чи фэйсбүүкээр найдаж таар ингэ тийм бурхан мессий гэхдээ дэлхийн аруулсан Катарыг харалтаа. Энэ арабыг харалтаа үндсэн сая гаран араб үндэстэн байдаг. Дунд ганцхан нийт гэдэг юм а зараал дэлхийд борлуулаад тэр яг араб сая гаран хүн болохоор тэр улстаа яг өөртөө төрийн албаа хийдэг. Төрийн албаныхаа дараа цэргийн ажлыг хийдэг. Хийхгүй бол жил болгон усаас нь яг араб үндэстэн араб хүү учраас тэнд цалингийн нөгөө хангалттай дэлхийгээр тойроод аялах хэмжээний мөнгө нөхчдөг цалингийн нөхчдөг манай улсад ерөөсөд
Энийг ингээд бодонгууд. Тэгээ сая ингээд дэлхийн арга усны дараа хаа мессид тэр нөгөө нөмөргөө өмсөж шít тэ. Тэгээ зогсож шít. Тэгээ зогсож шít. Тэ. Тэгээд одоо ингээд манай бид нар байсан бол Монгол дээлээ өмсөж. Дээлээ дээлээ өмсөхөд аа наа чи нөмгөн байдаг шүү месси хөш. Цугын давчил, ингрээ давчил, бүсээ бүсэл тийм байхгүй. Жанж малгаа гэх юм уу тэ. Ингээл тэгээ одоо өвөл өвөл одоо өвлөө өлөг ч юм уу дээвэр нь одоо хаагддаг юм цэнгэлдэг ч юм уу ингэсэн тэ. За одоо дээвэр нь хаагддаг цэнгэлдээ ловс тавиад явах уу гэдэг ч юм уу тэ. Ингээл бид нар инх боломжтой юм шиг одоо зүгээр юм ямар нэгэн улс төрийн мэдлэггүй ямар нэгэн их найдын ат хитэн тэг байдгийг мэддэггүй над шиг ийм хүн тэгж бодоод байгаа тохиолдолд ягаад энийг гоё ингээд ийм хөлтөрлийг олуулад ингээд гоё хөгжүүлээ сайхан болгож юм байна. Тэгэхээр одоо таны яг үндсэн асуулт ирж штэ. Ямар болосой гэж байгаа. Тэнгүүт хүн болгон байгаа хийж байгаа ажилдаа одоо тодорхой хэмжээний эрхэлж байгаа ажилдаа байгаа оршин байгаа ойрон тойрондоо сэтгэл хангалуун байх л болчих шиг шээ. Ямар нэгэн гомдол хийхгүйгээр хэнийг нь гомдохгүйгээр хэрвээ нийгэм хэрвээ тэр чигтээ тэгээд өөрийнхөө нөгөө амьдарч байгаа хийж байгаа ажилдаа ч юм уу гэр бүлдээ ч юм уу сэтгэл хангалуун болоод орчлонгийн жамаар одоо өвдөл яачихгүй бол тэгэл сэтгэл хангалуун байх юм бол бид нар нэг нэг муулж чичилж муу мөдөнд ингэж хавтаж сайн мэдхгүй юм байхгүй л хэрэг шүү дээ. Амар гоё тийм ирүүлжээсэй л гэж бодож байна. Тийм цаг ирэх байхаа тий. Одоо тэрний төлөө л бас нэг юм одоо бас бид уран бүтээлчтэнд юм хийж байгаа шүү дээ. Энэ гэж одоо айгүй их ихтэй байдаг. Одоо шинэ дүүн одоо ингээ урлагийн салбарт ажиллаж байна. За киноны салбарт. Тэгвэл анх тэрийг танд хэлэх юм болчих. А жинхэнэ төр чинь анх нөгөө этикийг байгуулаа. Хүний цаныг хийсэн шүү дээ. Тэгвэл яах юм бэ? Манай их чирэх чинь нөгөө боёохон доотлоо наймжилж хангагдсан. Би чинь шаарх махын бол 7 жил чангац замтан шүү дээ. Яг ингээл те. Яаж компани өдрч бар хоойин бар таш өдрч яваад дүүгэн. Тэгвэл манай чинь бас тайц хийх гэж бас юм зоригтой байсан байхгүй. Дүүгэн сайн ковид мовид гээд энэ зориг маань одоо гэтэ сэтгэлийн мухарт байгаа. Дүүгэн би анх ярьжсэн байхгүй. Нарийн хүчин нар. Тайцны найруулга юм чинь. Наа чинь тусдаа. Мөрөөдлийн чадар би чинь нөгөө нэг юм их маах шаа хоёрыг юм амдэрлэх эго олгож авдаг юм байхгүй. Мөрөөдлийн театрыг хамгийн анх минус энэ том бардашныг те ингэж юм одоо ингэж давхар амьдралнаас дэшилж байгаа хэрэг тийм үст даач гэсэн өөрөө нүдэн дээр мэдэх байх гэвэл амьдрал ингэж явсан суурин юмсан хүн ашгүйгийн гал ирэх юм байла галахаар найруулвал а тийм юм ингэж бид нараас ярьж нууцхан бас ярьжсэн юм удаа байгаа шүү галах тийм тэгэл одоо ер нь ирээдүйд бас тийш орно гэж бодож байгаа за гож үжиг юм даас гэрвэл хэд хөхтэй ихнэр Эхнэртэй нэг хүүхэдтэй. Тий, нэг эхнэртэй. Салер. Нэг эхнэртэй. Яг гозоосон ганц эхнэртэй. Гозоосон ганц хүүтэй. 18 настай аа болсон. Тэр хүмүүс нь одоо гаултад бас ээжтэй амьдэрдэг. Юу эхнэр чи юу гэдэг юм? Манай эхнэр чинь 100 цагийн найзуудгээд бас урлаг тал хүн шүү дээ. Аа, тийм үү. 100 цагийн найзуудгээд компани цахил одоо СИО гэж ярьдаг юм билээ. Тэр амжилт групп нь. Аа. СИО. Тий. Амжилт групп гэдэг манай хатан ах чи одоо юм шүү дээ нөгөө. Гадуур бас амар од штэ бас ийм бизнесмен одоо юу юм ийм 2.0 системтэй бүгд тэгээд бизнес би ойлгох. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжуулах шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, хэрч хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ хамт олонхоо Үзэгч төмнийхөө үйлээс хариуцлах гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Condition. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдлан байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тусна дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артизан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлаа. Сая бас нэг сошиал дээр нэг юм явлаа штэ. Фантастикийнхны зургийг 53-аа тэг Canon дээр л их оронч залуучууд амьдрал дээр байдаггүй энэ төр гэл нэг тиймэрхүү юм ярьлаа штэ. Таарсан би харсан харсан. Тий. Доор нь тавираах бас комент бичсэн лээ. Тий, энэ талар чи ер нь юу гэж боддог вэ? Одоо жишээ нь тэ арт өмнөдөө гоё энэ эх оронч үзлийг түгээн дэлгэрүүлэх тийм ээ. Энэ зүйлээр гаргаж ирэх штеп. Тэгэд энэ талар чи ер нь юу гэж боддог вэ? Ер нь уран бүтээлчнэр уран бүтээлээр
гарахаас гадна бас яг заавал тэмцэх шиг хэвстэй юм. Зөвхөн нөгөө ойлгохгүй юм бол мэдхгүй чадахгүй юм бол хүн хийх хэрэггүй шүү дээ. Дүүнээс яг хэлээл байгаа шүү дээ. Аа. Тэгвэл тэр хүмүүс би бол фантастик продакшныг дотны ажилтг би мэдхгүй шүү дээ. Аа. Тэгвэл тэр хүмүүс дотроо юу гэж бодож байгаа хамтхан хуралдаж байгаа яах вэ хүү мэдээж тодорхой юм жив санаа зовж байгаа. Болов үүдээ тэгж бодож байна. Би орныхоо би уусхан бол яах вэ хүү бүгдээр ингэ дуурах уу яах вэ гэдэг л юм ярьж л авах. Манаач гэсэн бас бас хорно тэгэл ярьж байгаа шүү дээ. Жинэ мань өрч ингээл манай оди папа бид нар ч ингээл ярьж байгаа ш за яах вэ ингээл цогтой ангичлээ яах вэ очих уу үзье л да тэгээ л да гэл. Түнгүүд очингуудаа ямар ч зориггүй ойлоо очиад яах юм бэ? Тэнт тийм шүү дээ. Тодорхой хэмжээгээр бас нэг хэдэн киноны үеж байгаа. Ямар ч зориггүй тэгэл мэдээж хараал нөө сэтгүүл сайн шүү дээ. Ямар ч зориггүй яах юм. Энэ яг юу нөлөө болж байгаа судалж хэлж байгаа. За нэрээ 40 их найд дээр имзгэлж чинь нэрээ яагаад ийм юм ийм гэдэг л бодоод эхэлж чинь хийсэн уран бүтээл мэтэл чинь юм уу гэж бодог яриад юу нэг гэдэг оохохгүй мөхгүй л яриад за ер нь энэ л зөв юм байна. Энэ талаар барья. Гол нь бас манай зөгтөөч ороод энд аягүй сенсацлаа шүү. Яг ингэ л байгаал. Түнгүүд би зөгтөө дээр очиод би өөрөөс нь асуулаа. Хүн бас найдтай итгэхгүй ирдгийм биш тийм сосолч автаад. За бас нэг мөнгө гоцсон юм болов яасан юм бол нэрээ гоцсон болов би нэр яг тэгж бодсон нэр яалч хүнгээл тэнгуут л нэрээ ингээл ойрон дөрний юм чинь гоцсон юм биш үү яацсан юм биш үү гэл ингээл эхлэгүүд чинь гоо нэрээ тэгсэн юм болов би бүр очиод асуусан юм бүр шаасан юм уу гэдэг чи авцсан уу улгаа чимжээ тэгсэн үү чи юу мань яг ингээл явж гин үгүй за окей окей дараа ингээд юм манайга дуудараа манай дим болоод хажуу чинь үгэлж юм судалгаа мудлагаар манай дүр ултрын чинь мэдхгүй чиний наа судалж байгаа шиг би судалж чадахгүй мэдхгүй чинь зүгээр хажуу чинь ингээд бараа болоод зогчих яаж хажуу чинь шанаа ороод ирэх юм бол манай дэр чинь хаагаад зүрлээ зогчих штэ үгүй юм гэх гэсэн хөөх. Тийм ч тийм л яг байр суурьтай байна. Тодорхой хэмжээгээр бас нэг өөр өөрчлөлт гэсэн бодолтой ингээд суурьтай хүмүүс чинь тэрний хүний өмнөөс яг шийдвэр гарна гэдэг тийм ойлголт байхгүй штэ. Тэгмэд нэг сошиал дээр сэвх юм гэдэг бол өөрөө тэгэл хин л бол хэнийг ингээл дураар нь ингээл сэвж болж байгаа бохоо. Яа тэгэд нэг юм эргчлөөг олгочлаа тийм сошиал гэдэг чинь. Тийм тэгэл өөрөө тэр нь айгуу давуу талтай байна. Айгуу давуу талтай болчих. Гэхдээ одоо юу гэдэг яг тийм сошиалын анхааралд байдаг хүмүүс бол нэг тэрэн дээр нэг юм одоо өөртөө яг тийм ачаал өгж байгаа ч юм уу. Яг тийм үед бол нэг тэрэн дээр нэг ачаал өгөх шаардлагагүй юм л. Даа ялангуяа мэн сайн шиг одоо ингээл урлагийн бид нар гэж юм ярьдаг шүү дээ. Сэтгэл хөдлөл мангар өндөртэй. Ямар ч өндөртэй дээ яавч яач гэх тээ нэг зач яавч яач гэх нэг ойлвол ойл чин инээвэл инээ чин тээ бод санаж байгаа шууд хэл чин гэдэг ч юм уу тийм хүмүүс чин бол одоо тэгээ юу гэдгийг айгу тийм одоо шин сайн ингээл нэг босго над бол айгу имзэг санагдсан аа ингээл имзэг санагдаад тэгэл үгүй тэгэл ирээл уулч болдгоо гэдэг ч юм уу тэгээ энэс илүү нөгөө нэг сэвүүлж амтны ад болж тээ ингэж явсан тэр урлагийнхнаа бодонгууд ямар сэтгэлд нэхэт ирсэн би биэл нэг юм ганц постн дээр л ингээч байгаа юм чи одоо тэгээ тэднэр ямар амар сэтгэлд нэхэтэй байж ард нь даван тууж гарсан яаж буцаад ингээд зөрөгтэй ингээд амьдрал руугаа орж урлаг руугаа хөлтөөвж ингээд чадсан амар сэтгэл зүйн дүр төрөж би хөвдөө бас бодсон. За эдик продакшны дараагийн цохилт удаар юу вэ? За ганцгийн 8 юу одоо тэгээ юу гэнэ вэ? Тодорхой боломж ганцгийн 8 юу 8 гэдэг энэ хоёр нэг Ганцгийн 8 уран сайхны кино гэхүү 8 уран сайхны кино гэхүү гэдэг нэг юм кино. Ирэх намар нэ. Аа. Аа. Аунт ч гэе ямаа. Тэг. Зохиол нь бол бичгтээ дууссан. Дүүн алгадаад унгаацсан. Хамт олонтой танилцуулсан. Нөөдөлч айгүй гар өрөө дэмцэн 5 жилийн ой кино гэд. Энэгээрээ ерөөсө ганц л кино. Тэгээд сая манах чинь бас ер нь бас уугүй бөмбөгцсөн байлээ бас. Аа. Тэгсэн шүү. Тэг. Сто уугүй бөмбөгцсөн байлээ. Сая хэрвээ короныгийн гэ итэр яаж мөнгө болоод байна гэтэл хэлэн шүү дээ. Тэгээ коронавигийн 2 жил байгаагүй бол юм цаашаа юм хэдийг ч хийх байсан хэмжээнд ерөөс ингээд улаацсан л байсан. Хийгээл нэгэл дараагийн хэм рүү би ороод сэлгээ ярилцаар яах вэ хүүгээл. За ингээд яг утсаа нэг ингээд босгоч ингээд дахиад дараагийнх нь ороод гэтэл голт нээх амар их ашиг мэш галах аваагүй. Алсан юм бол байхгүй шүү. Ингээд хэдэн зуун сая маяр нь бол дүүн бол одоогийн байдлаар алав үзэггүй л байна. Тэг. Гэтэл амьдралаа сайхан байна. Би бол амьдралаас нэг их юм хүсдэг байхгүй байхгүй. Одоо гэдэг. Одоо гэхдээ нэг байрны хамт олдог гаражтай болчмоор байна. Аа. Тэг. Тэгээд сайн нэг би ч бас нэг жил нэг бенз унж үзлээ. Аа. Эх махын яз одоо манай хуурайх гэдэг залах тэр ахын бензиг бас нэг жил унж үзлээ. Тэгээд бенз гайхалтай шүү дээ. Үнэхээр гоё машин тий. Үнэхээр гоё. Тэг тэрээ сайн байрныхаа юм төгцөө. Мартарт нөгцөн. Тэг одоо машингөө нэг 2-3 сар болж байна. Тэгээд дахиад бас
ячи ихэр бас бен замбар санагдаад байх. Сүнч бас аврам юм шүү. Яг тэгдэг гэсэн. Одоо жишээ нь наадгач би яг мөөжөө сонсож ирсэн бохоггүй юу. Яг нэг бенз ингээд унаад ингээд юу ачхаар баран амхунд нь орчд юм а. Тэгээд байна тийм байна. Тийг тэгдэг. Дахиад өөр машин унах гэхээр ямар ч тийм сорголт. Дээч бас их гоё машин байна. Тэгэл ингээд бүтэн жил унсан. Тэгэл сая намар яалцгүй байрны хөрөнд голгуулчлаа. Аа. Тийм тэгэл одоо машингүй ингээд байж гин. Тэгэл дахиад юм аваагийн гот эхнэр болоод чи бүүс 30 аваал унал та гэдэг юм. Би ч бас жижиг амбис сосгоод л юм аа. Гэхдээ нэр энэ юу нөхөв те одоо. Би ч бас жүжигч юм шүү дээ. Жүжигч гэхэр чи яхаар ачи бүүс 30 үнэ болдгоо. Юу чи? Юу чи тий. Бензин баг чинь чи наано цаана өнө төр гэдэг. За тэгээд тэгээд бүүс 30 лизинг хөөцөлтэй гээд. Өнөө өглөөхөн тэгэл гараад ирлээ. Аа. Тэнгууд наа хүн чинь бас өглөө ажилдаа явна. Орой ахуулна ахуулна ажил гэдэг өгөхгүй юу гэнэ бас. Тэнгууд нөгөө ийм машин байгаад байгаа бол жаахан сүйлээд бас жаахан ааш муутай бас байгаад байна. Тэнгууд бас нэг гайвуу бүрүүсээр 30 зарах байх нөхөө. Ховь лизингээр. Ховь лизингээр. Би банк усаар орох байх яагаад гэдэг. Хүн мөнс талаад юм биш үү те тэгэл оо. Юу төлөөд яг үндсэн үнээс нь хэдийн асаад хэдэн хувьд нь хүүгэн төлөөд идэх юм бэ яагаад. Хүн ер нь яг давсуулаа яг тэгдэг тий. Ингээ нэг юм яагаад чи би урд нь гээд надад нэг тийм сонирм мэдрэмж байгаад байдаг ус уухгүй. Шүдний эмчийн урд яг тэр нэг юм ингээд нэг юм нөгөө сандал дээр нь суугаад ингээд яг хойшлоо тэгээд гэрэл асдаг мөч шүү дээ. Тий, тэр мөч шүү дээ. Тэр мөч бол хста амар агуу мөч шүү. Тий шүү дээ, амар шүү дээ. Тий, амар мөч шүү дээ. Тий. Тэгээд дээрэс нь яг зүгээр л банкнд ороод тэг тейлер дээр үйлчлэгээ авах гэж байгаа мөртлөө банкны тейлерийн өмнө суух мох. Уй, тэг сүултээ би бүр гайхсан шүү дээ. Би ягаад энэ дээр ингээд нэг юм эгөөцөөд байгаа вэ? Энд чи юу вэ? Тий, харин тий, харин тий. Тий, харин амар эвгүй. Дүнгийн тото нэг маниус чи орлого юм тогтмол биш байхгүй юу? Тэг амар амар үстэй. Тэг тэгвэл нэг зээл авахд айгүй хэцүү байдаг. Зээл авахд нийгмийн урлагийн урлагийнд юу байдгийг. Юу нэг тогтмол биш орлоготой учраас урлагийн бөө та нийгмийн татгасаар төлдөг үү? Төлдөг. Ань би бас төлдөг. Би тэн дээр бас амар алдаад байхгүй юу? Тэр чин зээл мэл ерөөсө гардаг юм биш үү? Юур амдэрлэр явчих. Гайгүй. Гайгүй. Дүнгийн айгүй хэцүү юм биш үү? Тэ. Дүнгийн ерөөсө тэг нийгмийн татгал дүнгийн одоо юу гэдэг би ямар нэг хян өгөөд би тэр киноноосаа тэдэн дөрвөний хайшиг олондоо би чэж нэг анжаар л бодож байгаа штэ. Тэгвэл хэдэн зуун саяар нь бодохгүй нь ойлгомжтой. Тодорхой хэмжээгээр бодно штэ. Тэгвэл тэр нь шатчихул яах вэ? Тэ штэ. Би бүр юу ашиг болгоод өөрөө өрөнд ороод рисктэй байхгүй. Рисктэй байхгүй. Буцаад ганц байгаа хөрөнгө нөгөө байрныхаа орд дээр буцаад тавхар болоод би гэрүүлэх амжилт сүд хэмжээ нь болчих жоо. Дүнгууд би ерөөс юм ямар нэгэн байдлаар банкнаас зээл авах, банк усаас зээл авах би тэр амар айдаг байхгүй. Тэгвэл ийм хувь хэзэн гэж юм уу те. Одоо шинэ жилийн үе үеэр бас хөлтөлдөг маань санаж байна шүү дээ бас. Би ч хонхны үеэр бас хөрхөн хөлтөлчихөж байгаа юм. Цүм хийхгүй шүү дээ бас нэг яг нэг таваран сэтгэлтэй болчихно. Шинэ жил 20-ийн үеэр бас нэг үсэг таваран сэтгэлтэй болчихно. Шинэ жилээр бол нэг 10-20 сэтгэлтэй болчихно гэдэг ч юм уу те. Тэгэж ажилтдаг хүмүүс чинь тэгэл юм. Тэг ганц нэг киноны нэг ганц нэг юмнууд байгаад ороод ирнэ гэдэг ч юм уу. Давсалаа би чамаг харин нөгөө жүжигчд өөрсдөө ингээд карманы номер гэж байдаг шүү дээ. Чамаг бол тийм карманы номертой өгч бодоод байдаг шүү дээ. Карманы номер гэдэг нь одоо ингээл жишээ нь ингээл манай батаа болов те батаа хаанч яасан гэсэн нэг гоё өгүүлэг өншиж яах жишээ нэ тэгэл ингээл нэг юм жүжигчдэд нэг юм гоё карманы номер байдаг шүү аа нэг юм бага бага дүр нь бас өгүүлэгч байгаа найрглалч байна ёгт үлгэрч байна шүлэгч байна цусан явъя гэвэл юу явах вэ хамгийн шууд тап гэл явъя гэвэл яг одоо ингээл энэ халамцуу яраа нэвтрүүлэхт ороод нэлээ халдсан ингээд яг одоогийн байдал бодонгууд чэл хамсрынгаа их найрглал одоо бодогдож байна цусхан яваач. За эхнээс нь явчих. Дөрв мөрт нэг зур нэг зам 12 мөртлөө явчих. За голоос нэг яваа эхнээс нь нэг яваад голоос нэг яваад бүсэн дээр нэг явчих. Их орноо зүрхнээсээ илүү хайрлаж, эрхэт олны хоон дунд хөдөлмөрлөж явах та. Инхлийн харийн халуун сэтгэл дундаас ишиминд тухайн нэгэн бодол ёор салдаггүй юм. Юуны өмнө өссөн төрсөн нутхийн минь ач. Юм бүхний савгийн өндөр боловч ертөнцид төрүүлсэн их хүний ачийг юрн баггүй гэж би санддаг. За тэгэл энэ найрал ингэдгийг одоо нөгөө нэг 30 хэдэн оны үеийн найрал гэхгүй. Тэгэл ингээ нэг их байж байгаа нэг баян айл зац болоод тэгээд санаанд нь хүүхдтэй болчихтой. За тэгээд айл зарагдаж гизээдэж яснаас хойш ариутай утсангүй хитгэн сарын дараа ариун хөвлөгтэй ганц үр олоод алаг хүү төрүүлсэн би гарчээ. Амьдрал зовлонгийн аль хүнд дарагдсан ч алаг үр аль хүн болгож авъя. Аз жаргалаа хизээч олно гэдээ ээж минь арсан үлгийн намайг
бөөлн суучаа. Тэгээ нэгэн хүүхдээ үлгэчих. За ингээд цаашаа явж байгаа нэгж ингээд явж байгаа нэг хүнд өвчин тусдаг. Орх хоронгүй ганц бие үсэх үед ууж өвчний хэцэг үлээд чахав. Ат чинь өмнө хадагш мөлөө мөргөөл үз олигтой чимж яаж амархан болдох вдэ. Үрэх хоёр хагцсан салж үнгэн харах хөд би үнчрэн чалаад өхөл зовлон юм бахийг хангасан юм гэдэг гэж тусдаг. Ээж нэг юм энэ амар гой дарамтар би бүгд ингэ уншвал хаан 10 хэд минут уншина. Ингээ дөрөв дөрөв мөртөөр шил хамсрангүй ихтэй найраглал байна. Тэнгүүт ингэ би нэг ингэ 10 жил тахтай ингэ уйлаал уншдаг. Ойтон бахтай ингэ яалч ингэ уйлаал уншдаг байхгүй. Үрэх хоёрыг хагцаан салгаж байсан. Үйлч зовлон дахиад хизээч битгий байгаасаа хүмүүсээ гал заалаараа ингэ алгачихсан. Энэ ч амар найраглал. Яг сая бол яг ингэж л буулаа. Тэгэл хончин найдан Лодод амгаан шаргачин гэл юм хоёр өгүүлэг чэйжэнд бас байж идэг дүүхэн тэгэл дэлхийн зогсоол гэдэг найраглал байна. Говь найраглал байна. Тэгэл их найраглал найраглалууд бас энд байна. Тэгэл хөрхөн хөрхөн явах дүүл рүү тэгэл жижигхэн амтай бивийн харилшүүлэг гэл юм чэйжнийнүүд бас урван бас жижигхэн чихэн бас байна байна. За маш их баярлалаа. Ингээд нэвтрүүлгийн маань урилгыг хүлээж авч хүрцэж ирсэн даваа зүйл дүүдээ маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлэг маань энэ төрөйд өндөрлж байна. Дажгүй үстэй. Дажгүй дажгүй. Одоо халаалтаа авцгаа. Одоо цаашаа явнаа. Ажлынхан дээр очноо. Явш. За хоёул нэвтрүүлгээ дуусгач тий. За овши камерлогоо арчгаа тий. За. За. Яа, 1 2 3 явлаа.